эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг магтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. За, бичлэг явцсан баг шүү. За, подкаст эхэлсэн. За, одоо сонио хачингаар ярьж эхэлдэг байгаа. Манай подкастын сонсогч хүмүүс ол мэдж байгаа. Тэгээд тэрний дараа хоёулаа нөгөө юугаа тухайн 7 өнөгт болсон урам авсан зүйлсүүд хоорондоо ярилцдаг. Дараа нь тухайн 7 өнөгт юунд талархаж байгаагаа ярилцдаг. Иймдээс дараалтай бид хоёрын подкастнда явагддаг байгаа. Тэгээд энэ подкастны зорилго нь бол бид хоёр биеиндээ урам авсан зүйлсүүд, энэ сайхан талархаж байгаа зүйлсүүдтэй хуваалцаад энийг амьдралдаа дадал зуршил болгоод өөрсдөө амьдралын илүү сайн сайхан зүйлүүд дээр төвлөрч фокуслаж амьдралаа илүү гоё кайфтай амттай бас дээрэс нь эерэг сайхан болох гэж энэ үйлдэлийг бид хоёр хийж байгаа. А сонсож байгаа та бүхэн бас энэнийг бас мэдрээсээ энийг бас ингээд өөрсдөө амьдрал хэрэгжүүлж үзээсэ гэж бодоод подкастаа ингээд та нарт бас хийж байгаа юм шүү гэдгийг дахин нэг сануулад яриага эхэлье. Сайн уу? Сайн уу? За сайн уу бүгдээрээ. За сонь сайхан юу байна төлгөө? Сонь сайхан дээхөө үзлээ. Хамт үзлээ гэж. Аа тэгсэн тэгсэн. За гоёсон тий. Үнэхээр гоёсон. За ярих юм их байна аа дээхөөгийн талаар тий бас. Тий. Дээхөө хамтлагийг сонин болгоод хэлэхэд юу шивэдэд 900 үний судалтай тийм газар тоглоцсон байлгцсан юм билэ тий. Тэгээ плэйд нь зарагдаж дуусаад, нэмэлтээр плэйд дахиж зарагдаад, тэр нь дахиад дуусаад, тэгээд тоглолтынхан гадаа нилээ их хүмүүс бас орох гээд плэйд шагладаг ч юм уу, дэн зарагдаж магадгүй гэдэг найдад очисан боловч плэйд нь зарагдаагүй, тэгээд хүмүүс бас орч чадаагүй. Тэгээд нийт ирсэн хүмүүсийн бараг 70-80 орчим хувь нь шивэдүүд байсан бах тэгээд 70% ч юм уу. Тэгсэн. Зөндөө их басна. Тэгээд мэдээж монголчууд маань монгол хамтлаг ирж байгаа учраас монголчууд маань маш одоо догтлоод атсан. Бүр ялангуяа нөгөө юутай атсан мэт шүү дээ. Далбаа. Монголын төрийн далбаа. Тийм. Төрийн далбаа багтсан. Төрийн далбаагаар ирсэн. Тэгээд юутайгаа монгол үндэснийхээ хувцснуудтайгаа тий амар зориулаад гоётсон. Ялгаагүй шүүгээд хүмүүсээс монгол үндэсний хувцтай зарим нь атсан байсан тий. Тийм үү, би л хараагүй маань. Биний Монгол цанцтай ахыг харсан. Метроноос л хамт явж яваал, тэгэл тэр дотроос арцсан байсан. Аа. Монгол юм нэг цанц дээр тэгээ бүр аамир Монгол завгартай биш. Ийм нэг голтой тавчтай ингээд нэг Монголын нэг хантаацсан юм шиг цанцнууд идэв шв. Яг тэрийг өмсөцөө явжсан амир хөөхөө. Тийм үү. Тэгээ. Тийм тийм хамтлагийн тоглолттой юм. Зэм болсон тайм төгч юм. Дууралт юм. Тэгээд ядгуур урлагтай холбоо нийлээ тайм төгч юм. Ямар гой сонсогдтой. Тэгээ ялангуяа нөгөө нэг шивэдүүдийг би айгу анзаараад харагдсахгүй за юм дээр нь илүүх сонирхож байна. Фокуслж байна гэж нэлээ анзаарсан чинь яг нөгөө морь хууртай хэсгээд байна. Морь хуур нь морьж байгаа. Бас нэг морь дуурж байгаа юм шиг ёо гэж ингэсэн чинь. Тий. Ойрлолтой л юм тий. Цааж байгаа юм шиг тэр дуурах үед бүр амар ойрлж байгаа. Аа өөрч юу яла? Өөрч юм дээр илүүх харагдлаа. Тэгээ бас нөгөө нэг юм дээр бишгүүр биш нөгөө нэг юу гаргаж ирсэн штэ жижиг гэн нөгөө тэр бишгүүр л хийнэ штэ аман хуур аман хуураас гадна дахиад нөгөө юу байсан штэ хөөмэлсэн штэ нэр хөөмийн дээр нь бүр баг хөөмийн дээр аман хуур дээр дахиад нэг юм нөө нарийн хуурт бишгээр бишгүүр гэдэг үсттэй бүрээ биш ээ бишгүүр лимп шиг юм баатар лимп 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 тоглоход нь бас яасан аман хуур тоглосон ч хүмүүс бас амар гайхаж илээ. Тий. Тэгээд хөөмэлсэн ч бас гайхаж илээ. Юу нэг ингээл бүр амар гайхаад лээ тий. Тэгээд юрдөөс яг тэр үндсэн гişүүд ч юм бол юу ялангуяа нэг хүн доор ич хоёр юм хийж байна. Дуулахын, хөөмэлхийн, хөвчм байхын. Тий. Зүрийн нүрсээ ястай юм тий. Тий. Тэгээд хвчлэн хөвчм бүжийнхэн юм шиг байлаг би бол тэгж атсан. Тэгээд залуучууд мундаг байлаа мундаг байлаа. Тэгээд энэ хэрчээрээ цааш та явах болтгой. Аваачаа гэж маш хүсэж дээ. Энэ хэрчээрээ цаашаа улам амжилттай. Монгол хамтлагийг бас шивэдүүдийн шивтэж үзэж байгааг алга ташилт ухаалж байгааг харахаар бас маш гоё санагдчихлээ. Тэгээд юу би бүр нэг амар гайхсан юм. Миний хажууд байсан нэг шивэд.
Тэгээ миний харалтаа ингээд нэг юм ихтэй нэг сахалтай нэг ихтэй. Одоо тэр бол харах царайны тийм хөнд метал рок сонсдог юм байгаа аахгүй. Одоо аим сахалмалтай юм. Тэгээд нэг нөө юувэ нь яваад араас нь дахиад юувэ дэр. Ингээд юувэ юувэ хөө гэл ингэдэж штэ. Тэгсэн чи хажууд гэхдээ цочтол юувэ гэл ингэхгүй. Гэтэ нэгсэн аялахтай ч юм шиг би бүр цочоод ингээд харсан чи шивээд хөө юувэ гэл туу. Бүр дагаад нэрэ юувэ дэр амар туулсан юм шиг. Тэгснэ нөгөө нэг нөгөө юу нэ арслан эрэвэл ал алдан дуулал тий гэдэг тий штэ. Тэгсэн чи яг тэр дооныхын мөрөн дээр нь яг тэр хэсэг дээр нь арслан гэдэг үг ингээд зөв хэлж чадахгүй. Тэг би бодохтай би шууд миний бүр инээд төрөд яа гэхээр бид нар жаахан бахта нөө англи хүмүүс сонсороо үгийг нь мэдэхгүй юмээс аялгаар нь ингээд хэлжилчтэй штэ. Тий тэр шиг аа сая гэг амаара бүрт. Тэг ингээд үг тодорхой биш тий. Тэг би бүр анх удаа тийм сонсоод хамт бүр амар гой санагдаад яг ингээд анх удаага. Тэр чинь тэр дуу зөндөө сонссон гэсэн үг байхгүй тий өмнө. Харин айгүй хөөрхөн санагдсан гой санагдсан. Тэгчээлээ тэгээ Монгол нуу далбаа юу төрийн далбааны хажууд бүгд нэлээд идэх хүмүүсээс очиад зурмөр авахулаад хүмүүсийн дээл гэдэг ямар гоё юм бэ? Энийг хаанаас авч болох вэ? Энтэр гэж асууж илээ. Төшөө нөө цагаан дээлдээ очисон чинь дээлийн цагаал энэ нэстэ гоё юм аа л гээд тэгээд лээ. Тэгээ уутанд нөгөө нэг пянц, потолк, цамц нэг ойр зүрийн нэг өөрт таа юу зараад тэгээ гариус өмс зураа. Тэрэн дээр нь таарч мэдээд аваарад очирлаа тий. Айгүй хөөхөн нөө айгүй нөө юу те соёлтой хинч тэмчээ ингээд нөө очир үсэг тэг инг гээгүү байхад хүмүүс ингээд замраагүй очир ингээд аваарл аваар нь штт те тэгтээ айгүй хөөхөн ингээд имх замраанд ороод очирл урт игнэ олцгсадснаа те тэр нэг айгүй хөөхс нэгцэн тоглолт штт яан зэм болсон би ч үзхүү яах вэ гэж бодчихсэн чинь таньдаг ах их хоёр билет авсан гэхээр ташгүй ашгүй. Тэгээ удаагүй байсан чи плэс аягүй урд нь дуусаад зарагтаад. Тэгээ ав авсан болч гээ. Тэг үзсэн чи нэрээ яа юм. Нөгөө нэг клип үзээд тэг өөр улсуудад тоглолт нь фестивалуудад оролцсон байсан. Тэрийг үзэл ингээл гой санагдаад байсныг бодвол яг дэрхтээс нь харсан чим бүр амар гоёшмар эс. Тэгээд тэр бүх дон монгол хэл дээр ерөөсө гадаадтар дуулж байгаа дуу нэгч байхгүй. Тэгээд тоглолтынхаа дундуур ярьж байгаа, одоо мэдчилж байгаа, дараагийн дуугаа зарлж байгаа бүх юм монгол хэл дээр. Тэгтэл хөөргүй шведүүд ингээл амар ингээл ойрлоод байгаа байхгүй тий. Ойлгохгүй байгаа нэсээ. За дараагийн дуу ямар дуу болох вэ гэж монголоор хэлээд байгаа ч гэсэн аа гэж ойрлоод миний өөр инээ төр гэж хөөргүй миний нэг тэгэл яг тэрийга миний зүгээр бодлоор англиар өгн хэлсэн байсан бол гэж би уг нь бол бодсож байгаа. Бас тэдний ойлгоо. Тэгээд шведүүд ойлгомжтой харна арт нэг шивэд хүн зогссон байс яг л энэ юу нөө энэ юу гэсэн бэ гэж би бүр тэнд нөгөө нь хэлж өгөл гоё юм байна юм зэ юм зэ болсон тэгээд яаних нь бас нэг амар таалагдсан юм хоёр бөм одоо хоёр бөмбөрчөнтэй гэх юм да нэг хүн болохоро яг нөө бөмбөр нөгөө хүн болохоро бөмбөр биш одоо монголоор бол одоо аа за зүг гэдлээ гэж юу гэдэг лээ тэг аргаах тавьч орны нэр хэлээд юм одоо тэг яг бөмбөр юу цан гэсэн тий одоо яг цан яг цан шиг харагдж илээ тий нэг шимш одоо монгол нэг уламжлал бөмбөр шиг дөө тэгтээ монгол ардын уламжлал язгуур урхийн нэг юм байлээ яг юу ч хэлдэг тэр үнийг хамгийн гол нь нөгөө цан буур үлээ ташуур ташуура тэрийгэ дуугаргаад байсан. Одоо нөө саваагаар бөмбөрийн саваагаар цохиж балбах биш. Ташуураар тэрүүнийгэ цохиж байгаа нэгэ дүм дүм гэл амар гоё дуугаруулдагсан. Одооныхон цэсрэ. Тэг ингээд тэгэхээр 2 1 гэсэндээ 2 ингээд одоо нэг нь Монгол үндэсний бөмбөр гэж хэлэх юм уу да. Мэдхгүй би нэрийн сайн мэдхгүй болохоо. Нэрийн мэдтгүй тийм. Нүгт нь яг жинхэнэ бөмбөр байгаад тэгээд тэр хоёр нь ингээд хаслоод тэр нөгөө юм дотор тийм цээжийн нөгөө огшуулсан тийм нөгөө бүм бүм гэд тэр үнийг дуургаад байсан. Тэр надаас аяга гой санагдсан. Тэгснээр нөө нэг яг тайсан хаан голд нөгөө 8 үлт цагаан тугаа ингээд 8 үлт сүлтэл сүлттэй байсан ямар ч юм тийм тугтай юм ингээд тавьчихсан тийм би халаа салт харсан. Сүлт голдоо тараад тэгээд тэр нөгөө нэг хөвжм мэд зэмсэг нь болохоороо маш гоё амар чамай хийсэн байлээ тэр морин хоормоорныхын толгойн болгоны амарч гоё нэ өөртөө гандэр өмсөн хувтас тэр дуучныхын тэр нөгөө хувцсныхын ханцуу мцэг нь харсан уу одоо ингээд ууршныг задгаа ингээд хүрм өмссөн задгаалаа тавьсан тийм тийм тэр мөрний ямар гоё харагдж байна тий яг тэрийг амьдрал дээр ингийн үйд ч гэсэн хүмүүс өмсчихөж болохоор тэгээд хүмүүс тэр хувцсынаас айгүй их сонирхч илээ
Тэгээ тэр гутлнууд нас аягуугаа ялаа гутлнууд нь монгол ханшаартай тгсэрнээсээ хагас төрөйтэй үдээстэй юм батинкууд. Тэгтээ ханшаарууд нэм нөө одоо хурагчин хүүхдийн гутлыг одоо дээр үдний тийм гутлууд байдаг гэсэн штэ. Тэрний ханшаар нь лав надаа тгснэгцэн тэнгүүтэй үдээстэй те хагас төрөйтэй шагааныхаа тэргээр тэг ингээ цэвэр арьсан юм одоо батинк шиг. Тэр бас яг ангийн амьдралдаа гээд байнга өмсөж болохоор айгүй хөөхөн загвартайс нэгсэн юм да. Яг ингээд шинэ юм стил, шинэ урсгалыг бас давхар далмаар нь ингээд Монгол үндэсний хамт ойлоод ингээд маш олон гадны хүмүүст ингээд сурталчилж өгж байгаа нь амар гойс нэгсэн. Хүн рок стил гэсэн үү? Тэгсэн. Тэ? За, тийм сонитой. Өөр тэнэр санаач чинь та чинь сая юу явсан шүү дээ? Самарланд. Өө тэл нэрэ усан парк нэ ээжтэйгаа гэр бүлийн хамтаа 2 хоног явчихсан. Тэгээ тэрөөс ч бас сонин сайхан ихтэй. Ээж мэж бол ёо би чаашаа зөрхтэй. Гэтэ хамгийн гол нь өмнө нь ээж энд амьдарчих үеийгтэй харьцуулахад одоо манайж бүр амар зөрхтэй ингээд одоо чинь 60 хүрчээ тэгээд нэг 6 жилийн өмнө энд амьдарчихад бид нэг л олон жил амьдарчихад ээж парк маркийн хоор нэг тэгж байгаа. Аха. Юу таны үс чинь затаа байгаа юу? Үгүй. Аа, чивчний чи ажгаа нэг юм шашшшш гэдээ дуурайх юм. Аа за. Та юм оролдоод байгаа юу эсвэл? Үгүй ээ. За одоо. За. Тэгээд нөгөө өмнө нь жоохон юм одоо өндөр ус ч юм уу те янз бүрийн адлифтлаа тийм тоглоом паркийн тоглоом тиймэрхүү юм дээж бол бүр сууд айдаг суухчгүй үгүй гэл нэг тий яхаар тийм бэ хүн байлаа л да. Тэгээ сайд гэсэн чи ээж бүр ингээл амар зоригтой тоглоом дээр бүр надаас илүү зоригтой. Би айгаа сууж байх тий ээж бүр суу яад энэ суу явъя гэл. Тэгээд амар өндөр өндөр моднуудын дунд ингээл холбоцсон. Одоо тэр баг гадраас хэдэн метр өндөр юм бэ? Нилийн өндөр юм уу та? Дээр нь хай юу юу. Тэг ингээд дунд нь партац тамууд хийцэн олсон дээр явдаг ч юмтэй хамгаалц суужаад баг нэг тийм мар би ингээд анх явахдаа амар салгалж айж явж байсан баггүй хамаагүй би салгалаа. Тэг би ээж за энэ жоох эвгүй шүү та явах чадахгүй яг үү гэж ээж зүгээр зүгээр гэл харна би за за окей. Тэг явсан чи ээж бүр амар мундаг яваад даваад хамаагүй юм гээд аваад. Тэгэд огцом дээрээс доош шийддэг юм суугаад бүр ээж бүр зүгээр ам гоё л яваад баггүй. Тэгстэй би ээжээс асуухгүй та ямар мундаг болсон яга гэд ингээ юм чинь хэл айгаа. Тэгсэн чи би яг ээжэд нэг тэрнээс нь хэд хоног өмнө нэг юм уншсан аа ярьж байсан тэрийг анзаарсан юм аач чи тэр нь болохоор нөгөө нэг одоо өгч гэж байгаа хүмүүс өгч гэж байгаа нөхчлөр одоо нэлээ ингээд насан дээр гарсан те ингээд өвч мөвчөнтэй болсон ч юм уу тийм өхөл наарцсан тийм хүмүүстэй ингээд нэг хүн ярьж л те тэ хамгийн их юундаа ингээд харамсдаг байнг хүрсэн амьдралдаа ч гэдэм үе юугаар эргүүлж буцаахыг хүсдэг вэ гэж асуусан ч юм ихэнх хүмүүс нь дуу нэгтэйгээр а өнгөрсөнд те хүнээ санаа зовж өөрөө хараа байж таагүй да гэж байгаа юм. А тэгээд одоо одоо янз бүрийн юмнаас айж та би чадахгүй гэж хойш тавьж ингээ янз бүрийн адал явталтай юмнаас одоо хол суужсан даач гэдэг юм те. Тэгээд илүү хөвчлөдггүй айгүйх ажил үр хүүхдийн төлөө хийх ажил мэжил гэсэндээ одоо яаж энэ хамсаж чинь гэдэг тиймэрхүү юм ярьсан гэж ээж ярьжсэн байхгүй. Тэгсэн чил ээж гинт батсан юм шиг. Би нөө чиний ярьжсэнийг сонсоод ер нь яа тийм байгаа юм. Одоо ямар бүр амар хөшиг юм болчиход байгаа шүү. Одоо л үздэггүй бол амжихгүй. Амжихгүй жаатал дөршиж үздэггүй бол юм чинь бас нас явж гин гэд ээж. Тэгээд зориглаа суугаа суугаа ирсэн гэж аахгүй. Тэнгүүт шууд нөгөө айдс нэг баг бар багсаад. Тэгэл тэр нөгөө усан усан гулгуур дээр нөгөө нэм хийлцэн том бамгар юм дээр суугаад тэр чинь бас айгүй ингээ хурцтай ингээ усаар ингээл эргэлдээд явдаг хгүй уруу газар. Тэр мөрөн дээр бас ингээл ээж шууд очиад суучтай. Миний өмнөх мэдхээр бол ээж суухааргүй юм баггүй. Гэх мэтлээ ээжээс маш том зориг гарсан. Тэгээ би бас зөндөөх урам болсон. Би ч юм уус аяга өндрийн ажилтай. Тэгээ за ээж маань ингээд тэг 60 хүрчих хүн ингээд явчих чи би одоо юу вэ гэж ботчмод. Эсвэл нэг хүн чинь сэтгэлийн амтан гэдэг шиг нэрэ гэж ботчмод. Тэгэл гайгүй нэг айц гайгүй болон гутар шууд янз янз юм туршаал бас явсан л та. Тэгээ ч нэг ээжийн хаан тэг зоригтой үйлсүүдтэй хар тэрнээс аяга гоё санагдчихла. Тэг чи нэг усан парк дээр 2 хоног сайхан гэр бүлээр амарч өнгөрсөн. Хөөх хин тэгэл ээж тэгж бодоод байна. Театр усан парк гэж бодохгүй явна да. Тий.
За подкастаа дуусгалаар би тантай усан парктай талаар хэзээ хаана яа захиалах уу тэрийг төгрий. Тэгээ тэгээ. Аа тэгээс нөгөө сонноос нэр манай хэд бүгдээр ирэхээр болсон те виз гараа хүлээгээд ёо хурдан гараасаа яах вэ хөө ингээд төлөлгөө гаргамаар дэггүйэд маань таг байгаад би ашгүй те бүгднгийнхэн виз гарсан маш их баярлалаа. Тийм зон бид нар ингээд яг гэр бүлэрээ одоо манайхан штэ. Бүрэн бүрэл. Тийм бүрэн бүрэл яг манай гэр бүл. Ээж маань ингээд гурван ихчт ингээд ихчтүүд өрүүлээ. Ээж маань тэгэд бүрэн бүрэлдэхүүнээрээ шведэд бүүнөр оролцолцохоор болсон. Дээрээс нь миний хүү шведэд одоо намайг шведэд ирсээс хойш нэг ч удаа ирээгүй. Ирч чадаагүйсэн тэгж байж байгаад энэ жил ингээд ирэхээр болсон тест амар баяртай байгаа. Тэгэ хүүтэй сайхан швед улсыг үзүүлэх гэсэн чинь манай дагнагийн паспорт гараагүй. Швед улсыг гинэ өөр ирч тийш явъя гэсэн чинь тэгсэн. Тэгэхээр одоо сайхан энэ дотроос тест зөндөө гоё үзэх юм удаа үзээд хүүгээ ирсэн дээр зөндөө сайхан баярлуулна да. Зя өчигдөр би бас нөө яасан алтарт их найранд явсан шведэд байдаг монгол гэр бүлийн та тэнэ штэ бас гэх хэрэгчээрээ тийм би нөө төсөөлөхт найрын ямар болохыг сайн мэдээгүй тэгээс нөө шведэ монголчууд юм чин монголын их шиг найрмаар ингээл амар болохгүй байх гэж бодоод тэгээл айгүй тайван очихгүй гэсэн чи манайхаас бүгдөө яг цагтаа ирсэн байсан. Би тэгэл нөө гарах гэж нөө та мэдэн шít хүүхдээ хөгүүлээл нөгөөтг нь байгаа л хүүхдээ ихсээр галж унгарсаар гал өтсөн байхгүй гэсэн чи хоцроод атсан чи барыг би хамгийн сүүлийн хүн байсан. Бас бүгдөө ирээс яг цагаа барьсан байсан. За нэгт тэр авааштай амар гойс нэгсэн. Хоёрдугаарт тэр байгаа ингээ болж байгаа үйл ажиллагаа бүх юм яг л Монголд байгаа юм шиг тийм мэдрэмж төрүүлнэ. Яг чи би Монголд байгаа юм шиг санагдаад. Яг баахан нэг доор ингээд 100 хэдэн монголчаа цоглорсон. Тэгээ би ингээ юу илээ гэж бодоодсэн чи би чи хөрх зээл энэ 11 12 сараас эхлээд өнгөрсөн 12 сараас эхлээд акт аваад жирэмсний. Тэгээд би ажилдаа явхаа болсноос хойш олон нийтийн газрыг ховор явсан байгаа хгүй юу. Шинжлэх ухааныг нэг явсан байгаа. Тэгээ Монголд нэг 7 онсон байгаа. Тэгэл бас үйдэн дандаа гэртээ ганцаараа ингээл төвшөө ажилдаа явал би гэртээ ганцаараа байдагсан байхгүй юу. Тэгээл онлайнаар ингээл нөө ярилцлага мэслэг юмнуудаа хийх чинь бол хаад нэг л цаг ингээд одоо тантай шилвэл нэг л цаг ярина онлайнаар. Тэгээл хосын жороо ч юм уу нэг л цаг чинь ингээл чи би бүр нөө нэг олон хүн донд орж ингээд яг шивэдэд нэг дор ингээд олон монголчууд донд ороод ингээд байгаагүй. Бүр ингээд мангар юм шиг болцсон. Тэгээ ингээд тэнч очснаа өөр аа гойс нэгдэад тэгээл нөө жоохон ай ма явган гут л огшоол. Нөл бис гарахгүй юу ч болоогүй. Тэгээл тэнцээ ингээл амар гой нэг юм ууц мац тавьчихсан тавгийн дээр мэдээ цацсан ингээл ороо яг ингээл шууд өөдөр нь орсон шууд ингээл юм өнөртэйл монгол өнөртэйл заяа. Тэгэл надаа нэх гой сэнийгдаал тэгэл хүмүүс ярс бүгдөө яг ингээл бүгд монгол гадаад хүнийг нэг хоёр хон л байсан баг. Тэгэл тэнцээ чинь 100 гаруй ингээл монголчууд цөглөрсөн монгол дуу муу яваал тэгсэн чинь нэг одоо нэхэн сувтагч маань Унган хайр гэдэг дуу өөрөө хөгжмийн тоглоод өөрөө дуулсаахгүй. Эсвэл чи бүртээ огшоол би. Эсвэл тэнцээ бараг юу болов? Тэгээ төвшөө төр гертэ ирч өнгөтэй яарэ. Яа би үнэхээр ингэ нэг гертэ байгаал гарч оруулал нэг энэ хаваараа ингээл нэг хитэн газраа ажилдаач яваагүй. Зөнтө одцсан. Тэрөөс ингэ нөө яг ингээ бодит ингээ хүмүүстэй амдаар ингэж уулз шарилцаанд ороог амар утцсан юм шиг байна. Тэгээ өчтөр ингэ очс ч өөр амар ингэ сандарч өндрэ. Тэгээ дээрээс нь чи чинь дөнгөж төрөө удаагүй сэтгэл зүй чинь бас нөгөө юу байгаа шүү. Амийн ойхон тийм эмзэг болцсон байгаа. Тэгэл баг ээжийн дуу сонсоод их орны дуу сонсоод уйлахар дээр л тавьсан байгаа шүү. Би яг тэрний өмнөх өдөр нь нөгөө дээхөгийн тоглолт болсон шүү дээ. Дээхөгийн тоглолтноос очсон чи бас олон монголчуудад харилцаж би ингээл сайн байна уу гэл нэг хүнтэй уулзаад юм яриад нөгөө хүнтэй болсон юм яриад ингээд амар баярлал хэлсэн байхгүй. Син чи төвшөө ингээ намайг бүр харагаа. Төлөөний чи зүгээр үү? Яасан гэдгсэн чи. Чи нэг л нөх өнгөрөөд байгаа мөхөөрөөд байгаа нэг сонисоо. Чамааг харахаар нэг л өөрөөр байхгүй өөр харагдаад тах юм. Жохон тайшэр өөрийгөө жохон дар төлгөнө. Би болохоор ерөөсө байгаагаар л байгаа даахгүй ав баярлал. Нэг дор олон хүмүүстэнд орсон чи аав гойсоо нэгдэл. Тэгэл ани өчтрээс яг тэрний маргааш нь нойрон дээр очиж бас баах өөрийгөө бодвол хинээд төрөө. За тийм сонинтай. Тэ. Наар гоё болсон. Наар ястаа гоё болсон. Аа. Би тэгэд бас дуусах удаагүй дундуур нь ороод тэгээ жоохон сууж түрүүлээ гараад ирсэн. Аа. За одоо харин хоёлаа нөгөө энэ 7 өнөخت урам авсан хамгийн гоё. Би бүр энийг сүйдээ ингээ хүлээдэг болсон биз. Гоё. Тухайн 7 өнөخت юу хамгийн сайн урамтай санагдсан бэ? Дээрээс нь
Тий, урам авсан. За. За би эхэлчихье. За тий. За өнөөдөр болохоор өмнөх дугаар дээр ярьсан. Гэтэ энэ ерөөсөө реклам биш шүү. Би зүгээр яаж ч аягүй. Надад таалагдсан болохоор ярьж байгаа шүү. Өмнөх дугаар дээр ярьсан тэгэхэд жоох орж ирнэ. А энэ болохоор нөгөө баярлаа түүгээ би ярьчихсан шүү дээ. Аа, реклам юм уу? Яг танихгүй зүгээр яг баярлаа гэдэг төвшин зүргээд нэг хүний яриг сонссон чинь бүр амар уран авахар заа. Зүгээр сонсчих. За би өөрөө нөгөө фейсбુક дээр шеэрлсэн. А магадгүй ганц нэг танд хүмүүс үтсэн биш магадгүй. Нэг 10 минут яриасан доо ер нь бол. За тэгээ энэ хүн маань болохоор юу ясс юм байна л та. А айгуу тийм уур бухимдалтай, тэг уцаартай, тэгэл хартаж мартал их нэрэг. Ямар таач нэг уур бухимдлаасаа болоод ямар нэг алдаа гаргаад 20 ангид 1 жил гарын суусан юм байна. За тэр хооронд нь энэ баярлаа гэдэг төвийн номын яриадсан тонраа гэдэг багш маань 20 ангиудтай нэлээ хамтарч ажиллаж одоо 20 ангиуд дээр очиж лекц семинар тавьж ингээд бэлтгэл зааж өгч хүмүүсийг аль болох уур бусаарын басгаж тайвшруулж төлөв болгож өөрөө өөрсдөг нь олоход ингээд тусалдаг юм байна л да. Ер нь бол нэлээ хэдэн жилийн ажлыг хийж байгаа хамтарч. За тэгээд энэ төвшин төр гэдэг энэ хүний яг 20 анги дээр нь очиод нэг хэсэг ингээд лекц семинар явуулсан юм байна. За тэрнээс өмнө болохоор одоо хоригдлууд нь тэнцэн ингээл айгүй хараал хилдэг те хараалын өс зөндөөх байнга хилэгддэг. За тэгээл зүгээр л би наа санаанд гомөрлчих юм байна тэнцэн шууд нэг өрөөнд оролт одоо юм ч юм ингээд тэмхэн ингээл ингийн үзэгдэл байж гин л те. За тэгээ бүгдээр ингээд энд сууснаас хойш а тундрагч маань очиад нөгөө лекц семинараа тавиад бэлтгэл сурсч эхэлснээс хойш энэ үзэгдэл багбаар багсараа сүултээ юу ч хараал хэлдэг хүн байхаа болоод би бинээсээ янз бүрийн болохоор уучлаарай гэдэг үг хэлдэг болчихсон. Өмнө нь юу ч уучлаарай гэж хэндэж хэлдэг үү? Затан зөвхөн бол. За ингээд тэр одоо 20 ангийн хүмүүжигчд маань бүгдээ ингээд уучлаарай гэдэг үг хэлдэг болоод уур хцаар нь багсаа тайвшрлыг болоод гэдэг ингээд ингээд сайхан болоод тэрнгүүт 20 ангийнхаа нь одоо дарга нар ажилчсан. Хүүе энэ ч одоо манай энэ хүмүүжигчд маань ингээд ирэг сайхан болоод ятл бид нар ингээд те я бас наад хичээлээ чи авья гэж дахиад энэ төвөр олбогцсон гэж байгаа юм. Тэгэхгүй болохоор нэг харгалзагч нар ч юм уу те нэг ширүүн хоригдлуудтай харьцсаар байгаа ч юм уу ингээд ширүүн болчих байдаг хэмээн л да бодвол тэгээ бас бид нар ажилчтай наад юу ч авах хэвтэй байна гэд ингээд холбогцсон гэж байна. Тэгэд энэ ах маань анх тэр юунд явж байхдаа энэ төвийнхэн талбагдаа тэрнээс хойш жил ингээд сучаа гарч ирээд тэгээд нэс ош ингээд энэ төвд багшаар менежерээр ажиллаж байгаа юм. Энд тэнд очиж бас лекс тавьдаг. Өөрөө бас ингээд бэлтгэл хийдэг болсон. Айгуу мундаг юм байна ярьж байгаа. За тэгээ бас нэг одоогийн байдлаар бол ингээд 10 жилийн хүүхдүүдтэй ажиллаж байгааг энэ хувьд зохиох юм сургуулийн хүүхдүүдтэй ажиллаж байгааг энэ тэгээ бас нэг онцолж хэлсэн 118 дугаар сургуулийн нэг нэгэн том анги юм шиг байна тэр. Том ангийн ахлах ангийн нэг ангийг ангитай хамтарч ажилласан гинэ. За тэр нь яасан гэсэн чинь тэр сургуулийн зур хамгийн амар хийцүү гэсэн хүүхдүүдтэй бас амьдралын төвшин буура айгүй хамгийн хийцүү сэглэн гоо те хүмүүжүүлгөө гэсэн хүүхдүүд нэг дор цугалцаа айгүй тийм хийцүү анги байсан гинэ. За тий сургуулиас санал тавиад энэ газар очиж хамтарч ажиллаад. За тэгсэн чинь ангийнхан атман гэдэг нэг хүү байж гинэ. За тэгээ тэр хүү анхандаа олон гэж айгүй атман. Тэгээ эдгээр ингээл гоё хамтарч ажиллаад ярилцаал эргээр ярилцаал юрс өгчлөхгүйгээр ингэж гоё явж явж нэг эцэг хяврал болоо эцэгчүүд нь бол за тэгсэн чинь нөгөө атманы маань аав ээж нь ирээд маш их баярласан талархалснаа хийлж гин яг кино шиг заяа Америк кино шиг тэгсэн чинь хүн бас ингээл те болчтгүй юм хийгээл аравж гадуурд явдаг ч юм одоо ийм атманы хийг ингээл аяу хэцүү байдаг бас бол танай энэ одоо лекцнес ч хоош хичээлээс ч хоош манайх аягүй хөөрчлөгдсөн маш баярлаж байгаа. Тэ одоо гэр нэг өдөр гэртэ ирсэн чи бүр хүн гэрээ тэмцээдэл цэвэрлээ таал ундаа хийв. Ээ ч одоо би юу хийх үү гэд. Ерөөсөө тэгж байгаа гэж аах. Бүр ингэе сууж ийн маш их баярлаа гэд. Тэгээд тэр атманыг эрэг атман болгож хувиргасан гинэ. Тэнгүү чи ангийнхан бацдаг хүүхдэн эрэг болчингууд бусад хүүхдүүднээс аягүй нөлөөлт юм байна гэд. Тэгээд тэр атманыг эрэг атман болгож өөрчлөлмөд тэр анги аягүй гой өөрчлөгдөд гой урамсгалт болоод ирсэн гэж байна. Жишээ нэг гой бодит үр дүнгууд ярьж байгаа юм л та. За тэгээ бас нэг юу байгаа юм. А нэг ойдлын үйлдвэрийн нэг захирал нэг ах байгаа. Нэг 36 ажилтнтай гэсэн баха. За тэгээд нөгөө ах чинь өөрөө бас ингэж бэлтгэл хийдэг болоод ингэж гой оюуны тавшрыг авдаг болж сурангуутаа өөрийнхөө оюун дээр компани дээр ажилчдын хамт онд ерөөсөө нэг өглөө болгон зүгээр 10 минут бас
туслал хийдэг болгоё гэх хүмүүсийг урайлаад хиндэ ингээл ажиллаж агуу дургуутаал ундуутаал ёо энэ орны ажиллаа хийж юм яа юу хайраа 10 минутсан нот гэл агуу дургуутдаг гэж гинэ тэгэл баг багаар ингээд явсараа одоо бүр амар төртө өглөө бүр бүгдээрээ ирээл цагралтай аюутай таа бөөнөрөө сууж байгаа бэлтгэлээ гээд ингээд ажилт орнод одоо тэрнээс ш ажлын бүтэмж дээрдж юм гин тэ хүмүүс тайвшрлыг олж уур хзаар нь багсч хил ам нөх ховж олон ихтэй ажилт газар ховж юм ихтэй дүүсэн бол тэр мөр ингээд багсаад маш их гоё үр дүнтэй байгаа гэд хэрийг ялаа тийм гоё юм сонслоо. Тэгээд энэгээр заавал нэх одоо тэр төвийг рекламадад байгаа юм ердөөсөө бол биш биог танихгүй дээрээс нь бяцлахыг ч юм уу бас амар ингээл заавал бяцлах хийгээд байгаа юм ердөөсөө биш. Тэгээд ер нь ал хүн айл болох болвол бяцлах хийвэл зүгээр юм шиг байна. А би бас нэг хальт хийж оролдож үзэж байгаа. Гэтэл сайн нэрвчрэх нь алахгүй байгаа. А тэгээд гол нь хүн чинь нэг уур бүхэмдэл одоо уур бүхэмдлээс айл болох ангичраад тий тайван байгаад а юу хин өөрөө өөрийгөө сонсоод би тиймэрхүү байж ич одоо өөрөө хүн чинь ингээд сайн тайвшраад одоо сайхан лаз жаргалтай байх юм байна л гэдгийг ойлголоо. Тэгээд энэ хүмүүсийн бодит шинжүүдийг ингээд сонсоод тэгээд энэ бол миний энэ лог юм бас надад хамгийн их урмаа өгсөн зүйл байлаа. Тэгээд бяцлагт гэснээс нэрээ бяцлагын тухай би бас яг бүр амар сайн бол мэдхгүй бяцлалыг жирэмсэн байхдаа нэг хэдэн удаа таршиж үтсэн. Тэгээ нөө нэг жирэмсэн байх хугацаанд бас бяцлал хийх юм бол ийм ийм сайн үр дүнтэй энэ гэдгсэн учраас миний сайн танд ихч маань өөрөө бяцлалаар хичээлдэг. Бас жирэмсэн байхдаа бяцлахсаар байгаа. Тэгээд төрж мөрснийхаа дараа жирэмсний нөгөө нэг хүүгийн хямдрал, төрсний дараа хямрал бүх хүмүүс аягүй сайхан давж гарсан. Тэгээд өмнө нь болохоор амар ийм хар бараан төрчлөгтэй байсан. Бяцлал надад ийм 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 өөрчлөсөн гэж хэрэгс надаа ярьж өгөөд. Тэгээ би нөө бяцлалыг хийх гээд туршгаад тэгэд нэг айгүй сони юм нь бяцлал гэж дуушах гэж явж байгаа би нөө амар хортлогтой байсан штэ. Тэгээ би нөө заавал өдөртөө нэг юм ийм уудж өдрөө авдаг. Орой унтахтаа нэг юм уучих юм бол тэр иминд өглөөс ирэх нөгөө нэг дотор мохорлыг арилгадаг. Би тэг өдөрт ингээд 24 цагт 2 юм уудаг гэсэн шөнийн нэг өөр юм, өдрийн нэг өөр юм. Тэг би ингээд нөгөө юм байн гоогаад байгаадаа өөрөө бүр ингээд амар хямраад тэгээд уухгүй болохоор айсан хотод ирэхдээ болж байл амар хэцүүсэхгүй. Тэгээ би эмчтэй хэлээд би ингээ энэ юмыг уугаад байл хүүхдэд хортой юу гэсэн чиг үгүй наа чи угаасаа л жирэмсэн зориулсан учраас чи хортохгүй гэдэг талаар битээсэн наа цав харин одоо наад эмээ ууж ич чи хоолундаа сайн идэж хүүхдэд сайн одоо бүүлчгүйгээр хамаг тэжээлийг өгч чадмаад нэгтэхгүй. Юу юм ширс тоодгүй. Тэгэхээр би нөгөө сатраал за эмэл юм чи эмэл байж таараа гэл. Тэгээд нөгөө тэр их чинь зааж гисэн бэлтгэлийнхэн юмнуудыг ин гэрте хийж үзвээ. За тэгээ би хийж үзээ сүлд YouTube-с бэлтгэл хийж байгаа хүмүүсийн тайлбар заавраачлагыг нь дуурайж хийж үзэж хагаад бэлтгэл хийгээд дотор мухарлаа зүгээр ойлгож болдгоо тухай тийм байсан хайхгүй. Тэгээ би бүр гайхаад яагаад ямар сони ингээл дотроос огиолгаад энэ мухарлыг яаж бэлтгэл хий зүгээр болох ингээл би бүр амар гайхал. Тэсн чи нэг тийм ай юу гэдэг юм бэлээ. Тэгээ тэр аяг ингээд нэг химнэлтэй ингээд өн гэдэнгээд тэгээ тэр аяг ингээд сонсохлоор хүн би бөөлчих гэж байгаа. Одоо миний дотор муухаараад байна. Би яг оглоо яана би яг бөөлчлөө гэд. Одоо ингээд бүх бодол ингээд хөөнд орж ирдэ штэ. Аа. Шийдвэл миний дотор муухаар яг тэгдэг байхгүй. За яг ингээд өөрөө өөртөө дотороо ярьдаг байхгүй. За яана ингээд дотор муухаарах гал ашуу за чи юу идэх үү гэдгээл ингээд өөрөө дотороо яриад тэгэл за ингээд бөөлчих юм бол болохгүй штэ энэ гэж бодоод тэмгүүтээ яана яг бөөлчихнэ за жорлон руу ойрхон явъя эсвэл одоо гэлгүүр руу таа нэж гэдэм ингээд өөрөө өөртөө ингээд яриад өөрийнхөө бодлоороо өөрөө өөрийгөө улам өдөгөөд байгаа юм шиг ингээд санагдчихж байгаа байхгүй сүүл рүүгээ. Аа. Тэгсэн чи бяцлаглах болохоор тэр нөгөө бүх бодож байгаа бодлыг тэр хөвч оо дугуурж байгаа тэр чимээрөө ингээд фокуслуулчих юм билэ. Тэгээ би тэрөний хилий дуудаа туршиж үзсэн чи үнэхээр болдгийн билэ. Тэгээ ингээд дотор мухараад нэг сони өвгөөлод байгаа юм шиг тэр үедээ ямар ч хөдөлгөөнгүй ингээд нэг газараа суусан ч болно, хөвтөлгөөнгүй хөвтсөн ч болно. Тэгээ тэр чимээг сонсоод тэгээд зааварчлагын хандаг ингээд өөрийгөө тайвшруулаад за одоо ингээд амьсгалаа авч ийн гэх тэнгууд миний нөгөө нэг одоо хүүхдэд маань тэжээл очиж байгаа болоо яаж байгаа бол эсвэл миний дотор мухаардаг би энийг идэхээр бүлчих гээд идэх чи тийм үү те. Бүх юмнууд маань ингээд за мар тактур яж би хаалгад талаадгаа. За. Ээж юм хөрх юм хаалга төгссөн яаж ээжийг гадаа үлэргээд тахав төшөө болохоор гараа хийцээх байхгүй хөөхтэй зүйл. Тэгэл
Тэгээд би тэр нэг бүх бодлуудаас ингээд холдоод саринжонгод миний бүх бодлыг тэр ай ингээд сарниулчих жоохгүй. Тэр ай л ингээд надад дуурал. Тэр ай ингээд айн тала хамаг анхаарал явчихсан бүх юм мартаа. Тэгээд нэг мэдсэн чи ингээд бүх юм тайвширсан. Өө нөө дотор мохороо бүлчгөө тийсэн юм чи. Өө гөлийгээд аяа сонссон. Ай гэжтэй одоо чимээ гэх юм уу та нэг тийм сонин чимээ юм лээ. Тэгээд тийчээсээ гинт хурш бинад би бүлчгчсэн нэстэ болно гэж ботоод тэг ингээд цагаан арсчсэн дээ олон мэд ингээд өнгөрцөө аахгүй. Тэгээд би дотроо аа гэдээ өмнө нь надаа тэр хин нэг тандигч юм тайлбарлах та. Одоо жишээлбэл дөлгөөнд мааштад маш их зовлон ингээл амар их одоо стресс бухимдал ч юм уу те хүн болгонд угаас ингээл санаа зовнол амар хангалттай их байгаа. За жишээлбэл одоо ингээл мөнгө төрөгний хувьд солиод амьдрал дээр харилцаа найз нөхөд ээж аав хинийгөө өвчтэй ажил амьдрал болохгүй байгаа. Тэгэл санхүүгийн хувьд одоо тэгмээрэдэг хүүхдээ ингээмээрэдэг хүн болгонд ингээ хийх ёстой түмэн ажил ээдэг. Тэг хүн ингээд тарих үнэхээр ядардаг, тарих амрах шаардлагатай байдаг гэх хэрэгш надад тайлбарлаж өгсөн байхгүй. Тэг энэ бүхнийг байнга бодоод ингээд яваад талаар хүн ингээд амар стресстэйд, бухимдаад өөрийн мэдлгүй ингээд бүр цаанаасаа ингээд бүр доошо ингээд унжигаал. Энэ бүх бодолтой өөрийгөө ингээд амар ядраадаг гэж тайлбарлаад. Тэг тийм учраас бясалгал гэдэг юм нь таны одоо ингээд бүх тэр одоо санаа зовнил бүх юм чи түрхэн хэсэгч гсэн тархиж ингээд одоо шат даун хийгээд компьютераар бол унтраагаад. Тэгээд ингээд таныг зүгээр л яг тэр бясалгалынхаа амьсгал дээр төвлөрөх бяцлаглын тэр заавшлагыг дагаж тэрүнийг ингэж одоо мөрдөөд тэгээ тэрнийхээ одоо хүчин нэг юугаар нь удирдуулагдаад гой гой юмыг мөрөөдөөд гой гой юмыг ургуулж бодоод одоо жишээлбэл цэцэг дийлгэрч ийн гэж бодоод тэнгэр лөө нисж ийн одоо юу ийм тэн тэн ингэж хамгийн гой сайхан болгоныг ингэж төсөөлүүлдэй мэн л да. Тэгэл муухай газраас амар гой газар руу явж ийн явж байхдаа хайртай бүх хүмүүсээ аваа явж ийн гэж бодмод өдр гэл бүр заавшлаганд хийж байт юм лээ зарим хүмүүсийнх нь. Тэгэл энэ мэт ийм минут бодонгод бүх ингээд проблемуудаа мартаа. Тэгээд яг тэрнийг ингээд бодоо яж хахад өөрийн мэдлгүй л нэрэл ингээд бүх ортонцоос тасарсан зөвхөн тэр ингээд ботцсон тэр нь л төвлөрсөн байж тийм ээ. Тэгэд эсвэл зөвхөн амьсгал дээрээ төвлөрсөн тэр байгаа нь яг ингээд тархийг маш сайхан ингээд хамрааж өгөөд тэгэд хүн ингээд өөрөө өөртөө богинохон 5 тавтахгүй 1 минут минутахгүй 2 3 5 10 минут чамаагүй ингээд энэ тас юг бясалгалыг баг багаар хийгээд тах юм бол явандаа хүн бясалгал өөрөө ингээд боловсруулад улам хөвжүүлээд бясалгалаараа бүрстэй багт нөө нэг тэнгэрийн аялал гэдэг шиг янз янзын юмнуудыг хийж болдог гэдэг гэл надаа баах юм ярьж өгчээс хайхгүй. Тэгээ би яг тэр үед нь яг би бол яг 100% бүр ойлгоогүй л хальтаа тийм олоод хийж үзээг учраас ямар ч тач миний яг нөө дотор мухаарлыг бол тэр юу бол амар өөр нөлөөтэй байсан. Тэгэл мэдгүй хугацаанд дууссан юм уу? Тэгэл ерөнхийдөө нөгөө нэг дотор мухаарланч гайг бол би эмээ ухаач үлээл дахиж тэр мэрийг тушаагүй л тэгэл зүгэрлцэн. Тэгээ тэр их чинь тайлбарснаар бол бясалгал ийм юм учиртай ярьжсэн болохоор яг таны хэлсэнчлэн тэр олон хүмүүс хүн болгонд л асуудал проблем байгаа учраас бясалгал тодорхой хэмжээгээр тэр хүмүүсийг тайвшруулсан байна. Тэгээд маш гоёор нөлөөлсөн л хаал та. Би бол тэрэнд бол миний яг хав сонсчихснаар хүн өдөрт би буруу санаагүй бол 30,000 бодол гэсэн баха. Толгонд нь эргэлддэг өдөрт дунджаар 60,000 30,000 л тийм нэрэд тийм. Тэгээд нэлээд л 70,000 те. Тэр ч одоо тэр олон бодлоо дотор тэгэл амар яа нэгтэй чадвар бүр ядар нэгтэй чадраад би ядрахаас илүүтэй тархинд төрүүлж ядраа. Тэгээ бүр ямар ч одоо нөө ирч хөчгөө урам зориггүй ингээл нь ядарсан юм арай. Тэгээ би яг нөгөө яг 2 жилийн өмнө нөгөө яг йог хамгийн анх хийж эхэлсэн шүү дээ. Тэр үед бясалгалыг айгүй хийж сурч ирсэн. Йог эхлэх болгондоо бясалгал нь ял нөгөө багш маань заагаал. Тэгээд яг йог хийж дусчаад гараал явах тэр мөч аймаг гоё ингээл зүр дүүлмээр тий хөл ингээл айгуу гоё нэгсэг нилэн тэгж явжаа тий дунд нь ингээл бас химнэл алдагдаа явсан. Аа одоо болохоор яг бас яг тэр үеийн шиг сайхгүй байгаа гэхтээ баба хийж тэгэд энэ хүний би юу сонсчоод за би буцаад ерөөсөө энэ бясалгал яг могроо буцаад ихчэнтэй орох ёстой маань гэж өөрөө айгуу бодсон. Тэгээд одоо тий тэгээд одооч тийм байна. Ийм байна. Зия. Тэгээ манай сонсож байгаа сонсогчид бас миний нэг таньдаг нэг ихч надад тэгж хэлжсэн. А хүн заавал одоо жишээлбэл дөлгөөн одоо нэг ном уншаал тайвширдаг ном уншаал гой санагддаг гэж яхад марта тэр номноос биш магадгүй кино үзээд ч юм уу дуу сонсоод тэр яг тэр мэдрэмжийг авдаг байж болно.
Тийм. А тэгтэл цэцгээ болохоор магадгүй ном уншаад тэр мэдрэмжийг авахгүй до сонсоод тэр мэдрэмжийг авахгүй магадгүй бясалгалын хийгээд тэр нэг тайвшралыг бүх юм одоо бүх стрессээ салаад тий өөр өөригөө ингээд маш гоё ингээд бүх юмыг шатаав нэгээд тэгээд яг нэг юм дээр төвлөрүүл ингээд тийхгүй амархах хэрэг шиг өөртөө олгодог тэр юм нь магадгүй одоо нэг найзтайгаа аялаад яваад юу хийдэг ингээд хүн болгоны авах өөр юм арга барилын зам нь өөр учраас өөрийнхөө тэрийг л олох хэрэгтэй гэд миний нэг таньдагч хэлжсэн байхгүй. Заавал тэгэхээр аль болох бүгдийг тушааж үзэх хэрэгтэй. Хүн танд юуг санал болгох чинь за ингэвэл надад ингээд ингэсэн чинь энэ надад ингээд тохирсон биш энэс ингэж одоо тайвшралыг авдаг мэдэрдэг гэл тэгэхэд чи тэр энэ олон юмудаас тушааж үзэж үзэж байж л яг өөрийнхөө олноо гэд тэрч надад хэлжсэн байхгүй. Тэр нээрэл яг бодоодхлаар энэ чинь бид нар чи бүгдээрээ л өөр өөр юм чинь. Тэ. Оно оно маш их ихтэй үйлдэл гэж би бодсон. 100% санал нийлдэг. Аа. Тэгээд Монголд юу байд юм бэлээ? 10 хоногийн тийм бацлагын нго ингээд хөдөө яг хаан чимтэй ямар ч манай нэг наазах явчихсан гэж ярьчихсан. Тэгээд надад угаа санагчаас яа тэгэхээр одоо ингээд монголчиг ял аваар түн түчин буумууч яса хатчтай Улаанбаатар маань хайрцан гоо ингээд хөлөдөлгөө ихтэй өрсөлтөө ингээд тий тэнцвэлхтэй нэг ийм бучгинсан нэг юм штэ. Тэнгүүд 10 хоног ингээд ямар ч утас интернет орчин зурагт юу ч байхгүй. Бүгд ингээд бүх юм орхиод 10 хоног ингээд тийшээ явдаг гэж байхгүй бацлагаас. Тэгээд манаа нэг найз охин нэг хэсэг жоохон сэтгэл санаа тийм хүн байсан. Тэгээд тийшээ ер нь явъя гэд хүнээс сонсоод тийм байдаг гэд. Тэгээд очиж үзсэн. Үнэхээр амар гоё юм билээ гэж хэлсэн. Тэгээд тийм юм юм бэдэ юм билээ шүү Монголд бас тий. Сэтгэлээ. За. Одоо миний нэг юм ярих уу? За тийе. За би эхлээд нэг богинохон нэг дээхүү хамтлагийн юуны гитарчин залуугийн талаар нэг богинохон ярьчих. Юуны хоёр гитарчин нэг нь болохоор бас нөгөөд нь соло хоёр гитарчин хоёулингийн таних юм байна. Таних юм бэлээ. Би нөгөө бас гитарчныг нь өмнө таньдаггүй гэж боддог ус юм. Тэгээд уулцсан чинь бүр багада хуучин би нэг сүмд явдаг байла. Одоо л тэр сүмд явдаггүй л дээ. Тэгээд тэр сүмд хууч явдаг байхад тэр залуу одоо 10-аа төгсөж явах үедээ ч юм уу орч ирсэн байх гэж би бодож байна. Эсвэл 10 жилдээ байсан болоо сайн мэдэхгүй байна. Ямарсан тэр залуу айгүй хожуу. Одоо бусад хүмүүс ч юм бол нилийн эртнээс ингээл гитар хөгжим хөгжим тоглол сурдаг шв. Тэр банд болохоор нилийн хожуу бас гитар тоглол сурч байсан. Тэгэл яг дөнгөж хамгийн анхстаа нөө гитараа барайл сүмийн гитарн дээр дан дан тэгээл дуугаргаж үзээл ингээл оролдоол тэгжидэг хөөхтэйс ахгүй. Тэм залуу. Тэгтэл тэр залуу энэ хугацаанд одоо тэрнээс чи өчнөө олон жил өнгөрцөн. Энэ хугацаанд ерөөсө гитараа орхиогүй, гитараас та уйхгүй ингээл оролцсон байгаа. Би явсараад Lego-г хамтлагт орчихсон. Монголд ингээл Lego гэдэг нэг юм амин төвчний хамтлаг гэдэг юм лээ. Тэгээ яг нөгөө нэг би 20 төвшөө тэр 20 мэх гээд амин төвчмийн хамтлаг хайгаад ингээл яаж хахад Lego-г хамтлагийг санал болгосон байхгүй ийм хамтлаг гэдэг. Тэгээ тэдний хамтлагийг сонирхоод нөгөө нэг клип мэлээ бичлгүүдийн үзчихсэн чи дотор нөгөө ван сүмд явжсэн дэр нөгөө баскетар тоглодог бэндэс байхгүй. Оо энэ нинэд ямар мундаг юм бэ хамтлаг хамтлагт орцсон. Зүгээр би сүмдэр бол зүгээр л нөгөө нэг бусдын байдлаар сонирхоол зүгээр нэг ганц нэг дарж үзэж гин гэж бодсон чи бүр хамтлагт орох хэмжээний болтлоо ингээд гитара тоглоос орцсон ямар мундаг ингээд бодчихсан байхгүй. Тэгсэн чи дараад нь нэг юу харсан чи ерөнхий сайдын хамтлагч хүлүүдээ нэг тийм хамтлаг гэдэг юм лээ. Бас тэрэнд орцсон байсан. Би тэгэл хөө инстаа сайн явж байна гэж бодчихсэн чинь дээхөө хамтлагийн баскетарч болсон байт. Тэгээ нөгөө тоглолтын арын өрөөнд төр орж хин батгуутай тааралдаад та вау хүн хизээ эхлэх нь ерөөсөө тэмч хоол биш. Тэгээ дээрэс нь өөрөө маш их идэвхтэй уйгахгүй байх юм бол бүр ингээл хизээ эхэлж ямар байсан авьяастай байна хүн юу гэж хэлэх ерөөсөө огт байдлыг өгөр өөрөө л тэр зөвлөлтөд дуртай байгаа л уйгахгүй хөдөлмөрлөх юм бол ингээм ийм сайхан амжилттай байж болтго юм байна гэдээ би яг батхуугийн ингээл батхууг сарж байгаа байхгүй. Тэгээ надад бүр айгүй гоос нагдаад би тэ өөртөө бас батхууд хэлсэн батхууч ямар мундаг юм бэ би чамайг анх ингээл дүнгэж яг гитара ингээл оролдоод дуугарч байхад ч ингээ анх харж исэн. А зүгээр яг тэр үеч бид нар ч гэсэн гитарын барайл би ч үзье гэж нэг дуугарч үзээл тэгчихсэн. Гэтэл яг үндэ өртүүлээд тоглоулаад ингээд бай дагнаад сурсан хүмүүс маш цөөхөн. Тэгтэл ингээд хожоос сурсан хэрнээсээ ингээ айгүй мундаг сайн сурцсан. Тэгээ одоо ингээ дэлхийн энэ орон оронд очиод чинь дэлхийн 7 тэр хүмүүс хідэн хүн гитар тоглож байгаа юм лээ тий. Тэгтэл тэр орны тэр хүмүүс донд ингээд тайзан дээр нь дэлхийн хэмжээний тоглолтон дээр ингээд маш олон мундаг одуудтай зэрэгтэй эдгээр зөндөө газруудад тоглосон байгаа аахгүй юу? Ганцхан өөртөө биш орон орны одоо олон
юуны метал рок хамтлагуудтай нэг тайзан дээр, тэр оддын гардаг тайзан дээр зэрэгцэж бүр нэг тоглолтыг хүртэл нээсэн байна лээ. Дээх хамтлагийнхан. Тэгэхээр энэ минь эдэртэй ингээ энэ зэрэгцээд тоглоо явж ийн гэх надад бүр айгүй гоёс нэгцэн. Ямар мундаг юм бэ? А хэрвээ таарах юм байсан бол аливаа ч энэ хамтлаг юм чинь дэлхийн хэмжээний ингээ зоригтой бодлоготой хамтлаг юм чинь гişүүдийг бодож л авсан байгаа шүү дээ. Тэгэл би өстэй явж өстэй амар мундаг юм аа гэж хэлсэн. Тэгээ энүүгээр бас хүмүүст сонсож байгаа хүмүүстээ ерөөсөө хожимд нь гэж байхгүйгээр өөрийнхөө дуртай юмараа хүн ингээл уйхгүй хичээх юм бол ямар гоё амжилттай ээж болтгийг хүнд ямар ч гоё боломж нээгдэж болтгийг бас хэлмээр байна. Яг бодит амьд жишээн дээрээс нүдэрээ харлаад тийм учраас бас манай сонсож байгаа хүмүүс өөрсдийнхөө бүр одоо эхлэх гэж байгаа өнөөдөр хичээлэлд сурах гэж байгаа юм энэ дээрээ би хоцорсон хожуу шүү ч юм уу эсвэл тэгж бити бодоор үнэхээр л та дуртай болов тэрнд амжилт гаргаж болд юм байна. За нэгт нь бол юм. За хоёрт нь болохоор төчөө ээж бидэд яасан нуур иманын гэрээ хажуухан дэдэг нэг нуур ирэгдэхгүй. Тэр нуур ирэг дээр хүүхдээ сэлгэлүүлэн гооцсон чинь нэг монгол ихтэй тарлаа. За. За тэгээ тэр ихч мөн аир хөөрхөн ашт ихчээсээс сайн уу би та хоёрын блогийг үздэг подкаст сонсдог мосдөг гэл. Тэгэл өө за тэгэл уцныхаа дугаарыг солилцал өнгөрсөн байхгүй. Тэгсэн чинь дараа нь хэд хоногийнхаа дараа над руу мессеж ял сайн өмнөд өглөө нэмэн дараа минь тэгэл ихч нэг яасан юм а охинд нь дөнгөж төрсөн гэх охинд нэг бэлэг өгөх гэсэн юм аа. Үгүй ээ, яахан би их чи бэлэг мэлгээр яахан би санаа зовчлаа яахан гэж хэлсэн чинь. Үгүй их чин цаавал уулзмаар ингээ би тэ санаа зовоод. Тэгээ би тэр ихтэй уулзъя гэдэг ихлээр нь яг тэр өдөр манай өгч хойлогнаад тахлаар нь манай өгч хойлогнаад байх чи би ингээ уулзах чадахгүй. Манай гэр танахтай амар ойрхон бист яваад чи дугуутагаагүй жирийгэд очий гэж тэгэхгүй. Эдлэр санаа зовоод яа нэг хүний ингээл алдтай юм шиг ингээл гэж өөр. Тэгээ яахан би их чи яахан гэж би одоо дугуутагаа очичих ин Танах тийш тэр зүг рүү гисэн мэдтэй гэн. Тэгээ би сандраал төшөөд хэлээл гяс хөөхтэй аваад өөдөөс нь гараад алхсан байхгүй. Тэгэл нэрэ манай гэрийн хажуухад төрөөд ирсэн. Тэсэн чинь аав их өөрхө дугаагаа унтсан. Хажуудаа жижиг нохоогоо хажуудаа гүйлгцэн. Ингээл аав их өөрхө холоос өрөөд ирж байгаа байхгүй. Манай энэ жаас бас нилээдэн бодлын зайтай тэгээ тэр хооронд дугаатай нааш ирэлгцэн байгаа. За тэгээ тэр ихтэй ингээм юм яриад яасан чинь маш гоё райсаг гоё ихтэй танилцсаж авсан. Тэгээ тэр ихч богинохон хугацаанд танилцсан юмсээ богинохон хугацаанд маш гоё ухаарл, маш гоё гоё зөвлөлдгийг төвшөөтерт ярьж өгсөн. Зүгээр гадаа зөксөөгороо дугуугаа тэр ихч байсан. Тэгээд өө сайн уу уулзаал тэрэлдэл ба өө за баярлаа гэлээ. Таны охин ч ингээ пошес ирсэн юм өгсөн гэлээ. Тэр өө ста баярлаа мэлэг. Тэгэл энэ хоо хоронд тэр ихч бидээс нэг жижигхэн түүх ярьж өгөөд тэгээ салсан байхгүй. Тэгээл хоёр тийш. Тэг тэр түүх надад бүр амар сэтгэлд үлдсэн болохоор энийг ингээ бас сонсож байгаа хүмүүс бас танд ярьж өгөхгүй. Тэр ихч шведэд ирээд бичиг баримтгүй хэсэг амьдэрсэн байлээ. Одоо нөгөө нэг юу гоо визгүй гэсэн үгч төршин суух хэрэггүй. Тэр хэсэг хугацаанд тэгж амьдарч авах хугацаанда нэг газраа ажилладаг байсан байлээ. Бичиг баримтгүй авах хугацаанда. Тэр газраа ажилладаг байхдаа өөрийнхөө хоёр найзыгээ тэнд ажилд оруулж өгсөн юм байлээ. Тэгээд ингээ явж байхдаа нөө найзуудтайгаа нийлдэг тэр найзуудтайгаа ингээ тохиролцсон гинэ. За, бөөнөр яая. Нэгний ха төрсө өдр болохоор яг ингээ 500 корон гаргая. Хүн болгоо. Тэгэл одоо тэрийн өндөрхгүй яг 500 короноор л билег авч өгөөл. Тэгэл одоо тэрний төрсө өдр, нэг төрсө өдр гэхэлэр хийнд нь ч одоо нөгөө хохирлохгүй юугүй. Яг л ингээл би үндэ яг 500-500-аар билег аваад ингээд зарчих юм бол амар юм биш үү гэх хоронд ярьсан гинэ. Тэгэхээр за тийм юм гээ бүгдээр тохирсон гинэ. Тэгээд тохирсон чи нөгөө их чи найзууд нэгэл дараалаараа ээлж ярин төрсө өдрүүд нь болоод нөгөө их чи яг л ярснаар 500 корона төрсө өдр болгонд зарцуулдаг. Тэгсэн чи яг нөгөө их чи өөрийнх нь төрсө өдр болж гинэ. Тэгсэн чи нөгөө их чи өөрөө ингээд нөгөө нэг цаанаасаа угасаал тэгээд тохирсон учраас хүн ингээл яг тэгээд тохирсон учраас хүн яг л 500 короны бэлэг бусдаасаа гард юм билэ гинэ. Тэгээ төрсө өдөр нь болсон чинь найзуудаасаа ингээл за найзууд маань тийм өгөх бах та гэж баг батцсан. Эсвэл нөгөө нэг 500 коронаудаа нийлүүлээд надад тийм юм аваад өгчих юм болоо гэдэг амар хүлээлттэй байсан гинэ. Тэгээд нөгөө босад найзуудтай болохоор өөртөө ингээд тэр их чинь найздаа бэлэг авч өгөхдөө заримдаа тэд нар мөнгөө нийлүүлээл амар үнэтэй цүнх мөнгө төрөвч утас мутас ч юм уу тийм юмнууд авд өгчдөг гэсэн учраас өөрийнх нь төрсө өдөр болонгод надаас тэд нар юу өгөх болоо гэж амар догтлсан гинэ. Тэгээ төрсө өдөр нь болсон чинь найз нар нь ингээл нэг тийм одоо юугүй байгаад бэлэг ирсэн чинь нэг ганц нэг ингээл овон цом бэлэг ирээл. Тэгсэн чинь яг нэг санаанд нүрсэн бэлэг ирээгүй юм байна л та. Тэгээл өөр болох нь бас найзуудын төрсө өдөрт амар сэтгэл гаргаал ингээл яасан чинь найз эргүүлээд өөрийнх нь төрсө өдөр болсон чинь өөрийнх нь төсөөлсөн байгаагүй байгаад амар их ямарсан гинэ.
Тэгээд гисэн чи нэг найз нь арталтай нүн ар гэрийн жоохон асуудалтай хэцүүлсэн юм байл тэгэхээр тэр ихчлэгээр тэрийн сайн мдэггүй. Нарийн сайн бас учрын сайн ойлгоогүй мөн тэр нь асуудалтайсэн мдэггүй юм байна л да тухай үед. Тэгээд өөр хүн төрсөд болсон догтлоо тэр мэрийг анзаараагүй юм шиг аа. Тэгээд гисэн чи найз нь нэг юм ё эмэг бэлгэлж гинэ найзууд нь тоцтал бэл өгсөн юм байна л да. Тэснэ эмгийн ингээ харсан чинь хүүхдийн тоглоомын биш нэг залуу охтуудын тинейжруудын эмэг шиг л одоо тийм эмэг гэсэн гинэ. Тэмх нь өөрөө шууд ингээ автоматар үнийн тооцоолсон гинэ. За энэ бол нэг ойролцоо өсрэй хэл нэг 200 300 кро юм байна. Тэгэл ста нэр хүн болгон би юм дэ 500 кроны бэлэг авах гэчээд ста аригчтэй эднэр. Тэгэ найзтай гомдлоо. Тэнгүүтээ трийгээ найзтай шууд мэдээж хэлж чадахгүй штэ. Нүүрэн дээр нь. Тэгээд нөгөө нэг найзтай хэлсэн гинэ. Ямар сони юм бэ? Би үүндээ 500 кроноор л за одоо би 500 крон гэдгийг би Монгол мөнгөөр л тохирч. За 100 мянга ч юм уу те. 100 мянган төгрөөр бэлэг авах гэж тохирч. Надад 50 мянгаар бэлэг авсан байж гэдэг юм уу. Тэгээд найзтай нэг өөр найзтай ярьчих гинэ. Бүгдөө л анх ярьсандаа 500 гэж ярьчаад би одоо бүгдэнд нь л 500 кроноор бэлэг авч яасан гэсэн чинь надад болохоор та нарэ ийм ийм өгчлөө мөчлөө энэ ч одоо өсрэл хийдэн төгрөг байлгүй юм байлгүй гэж ярьчих гинэ. Син ч нөгөө нэг нөгөөдхийг найз наачаад тэр найзд нь хилцсэн байна гинэ. Аа. Тэгээд өөрө тэгсэн чинь нөгөө найз нь амар гомдоод тэгээд дараад нь өөрөө ингээд найзынхаа учрыг нь мэдсэн чинь ар герт нэг амар асуудалтай. Тэгээд нөгөө ар герт нөгөө хүмүүчтэй зовлонтой. Тэгээд мөнгө төрхний асуудалтай ингээд амар хэцүү хэснийг нь сүйд нь өөрөө мэдсэн гинэ. Тэгээд өөрөө бүр амар өвгөө байдалд орсон гинэ. Яа наа би ямар оноготой юм бэ? Найзаасаа ингээд мөнгөн дээр яа ингээд би 500 кроноор бэлэг өгсөн бол зөрүүлээд найз минь 500-аар бэлэг өгөх хэрэгтэй гэдэг. Яг хариу бариатай ингээд айгүй муухай юм зүйлийг найзтай ингээд тулгцсан. Тэгээд тэр үнийг өөрөө ойлгохгүй явж явж байгаа сүйд нь тэрийг ойлгосон гэдэг. Тэгээд ингээд хизээ нь ойлгосон бай гэсэн чинь өөрөө ажлын гэрэмэрэнд ч орч чатаагүй бичиг баримт одоо ноошин цаох хэрэг шивэдэд амтэр бүхнүүд нь бүтээгүү. Бичиг баримтгүй хэвээрээ. А гэтэл нөгөө нэг өөрийнх нь ажилд оруулж өгсөн хоёр найз нь хоёулаа тэр байгуулт нь ажиллаж байгаа нээсээ бичиг баримттай болоод бүх юм жигдрээд чин там болсон. Тэгсэн чинь өөрөө болохоор тэр байгуулгатай нөгөө бичиг баримтгүй хараагаа очираад ажил үргэлжлүүлж ажиллах боломжгүй болоод тэгээ ажилласаа гарахаар бол ажилласаа гараад бичиг баримтаа авахгүй тэгээд мөнгө төрөхгүй болоод сүүлдээ бүр ингээ бүх юм нойл цагаад бүр гачин болцсон явж явах үедээ найз нартайгаа эргээ холбогдох гэсэн чинь нэг ганцхан бэлэгнээс болоод найзтайгаа ингээ эвгүй харилцаатай болсон. Тэгээ яг тэр үедээ өөрөө ингээд би ямар тэнийг ингээд одоо нөө давлон явсан юм бэ? Би ямар тэнийг юм бэ? Найзтай бүр надаас долоондор энэ бол би ол яхаа одоо ингээ мөнгөний л асуудалтай. Тэгтэл найз маань мөнгөний асуудалтайгаас дээр одоо бүр ингээд өвчин завлан ингээ амар хүнд асуудалтайгаад би ийм хөгийн цан гаргасан байна шүү дээ. Тэгтэл надад би одоо ингээд өөрөө ийм хүнд хэцүү байдалд ороход ингээд яг хүний чанар танигдчих эхэлтийм байна гэдэг өөрөө ойлгосон юм байна л да. Тэгээд өөрөө ингээд тэрнтэй амар гимшээд амар ингээд эвгүйснэгдэад найзаасаа ойршлахгүй хэрэгтэйгээд тэгээд ингээд хүн яг хэцүү ингээд өөрт нь хамгийн ингээд хүнд хэцүү юм тохиолдохлоор яг бусдад тохиолдчихсэн тэр зовлон ингээд одоо сөхөж хаашаа хараад ойлгодгийм байна гэдэг тэр их ярьж байгаа хгүй. Өмнө нь болохоор найзуудтай ингээд найзтайгаа гомдоочаал нэг тоодгүй юм л өөрөө яг тиймэрхүү байдалд орохороо яг ингээд аа тэр үед найз маань надад тэгж гомдсон юм байна даа л гэдэг яг ингээд боддоор ойлгот юм байна. Тэгээ би найз дээрээсээ ингээд очиод амар өнгөтэй би өстой нэг хідэн төрний бэлгнээс олж найзгаа гомдоосныгаа амар харамсаад тэгээд найз дээр эргээд очисон чинь найз нөө компанид нь ажиллаж байгаа хэвээрээ өөрөө ажилгүй мөнгөгүй гач зарээд юм ажил дээр нь очиод найзтайгаа уулцсан гинэ. Өөрөө зориглоо. Би ерөөсөө л одоо найзаасаа уурчлахгүй байх хэрэгтэй. Би ийм одоо хөгийн зангарсан юм чи найзаасаа л уурчлахгүй байх юм бол ингээд нэг сэтгэлд амар болчих юм байна. Сэтгэл нь хэцүү байгаадсан гинэ. Тэгээд найз дээр очиад найзаасаа уурчлахгүйгаад ингээд амар хэцүүсэн гэсэн уурчлахгүй байхад хүнээс уурчлахгүй байхсан үнэхээр хэцүү юм билээ. Тэгвэл бүр ийм ингээд жижиг юм зүйл дээр ийм өвгөө байдалд орсондоо би амар ичиж бантчихсан учраас найзаасаа очиад ингээд уурчлахгүй байхад надад бүр ингээд амнаас үг гарахгүй хэцүү байсан. Тэгээ ингээ доош яаж байгаа юм шиг мэдрэв төрсөн ч гэсэн би найз дээр очиод тэгээ найзаасаа уурчлахгүйгаад тэгээд найз нь үгүй чи найзаа чи энийг надад айл ихт хэлчихсэн би чамаас зүгээр яг л энэ намайг агуулчлараа л гэдгийг нүгэй чи чамаас би амар удаан хүлээлээ гэд найз нь хэлсэн гэсэн. Тэг ингээ энэ 2 жилийн дараа найзаасаа уурчлахгүйснаа ярьж байгаа байхгүй. Тэгээд бас нэг найзыгаа амар гомдоодсон байсан. Тэгээд тэр найз нь бүр үнэхээр уучлахгүй тэгээ бүр чамайг харахаас дургүй үрчин гэж ингэж хэлдэг байсан найзаасаа бас иннийхээ дараа зөриг ороод
хүнээс ойршлах байгаад амар гоё мэдрэмж авсан гэж ярьж байгаа байхгүй. Тэгээд тэр нөгөө найз дээр зориг ороо. За одоо би тест амар том буруу хэрэг хийгээ найзгаа амдасан юм чинь. Одоо би энэ найз дээр очиж ойршлахгүй нэгээ бүр өөрийгөө одоо нөгөө яасаргаад зоригжуулсараад найз дээр очиад ойршлахгүйсэн чинь найз нь болохоор яагаагүй гэсэн. А ойршлыг нь хүлээж аваагүй. Тэгээ бүр өөрөө бүр ойлаад найзаасаа үнэхээр сэтгэлээсээ ингээ уучлахгүйсараад найз нь уучлаад тэгээ ингээд найзуудтайгаа буцаад сайхан найзууд болоод юм жижиг сайжигхэн зүйл дээр ингээ буруу ойлголцсон одоо өөрийн юм муухай байдал эвгүй байдалд орулж исэн гэдэг бүх зүйлүүдээ ингээд учирч анцсан ологдоод одоо тэг ингээ найзуудтайгаа сайхан харилцаатай болсон гэд одоо тэг яхаа өөрийнх нь амьдрал бүх зүйл нь сайхан ингээ тэгшрээ сайхан болсон. Гэхдээ одоо бол юмн дээр ингээ айгу болгоомжтой хандаад өв би ч юм бас хүний амьдрал чинь ингээ нөө яадаг юм бэ хүн тохиолдсон магадгүй надад ч тохиолдож болдго юм байна. Хүн хэцүү байхад надад нэг өдөр хэцүү болдог ч гэдэм үү те. Яг тэрнийг ингээд айгүй боддог бас их чинь. Тэгээд одоо хүнээс ингээд хариу барайтай би энэнд тийм юм өгсөн юм чи энэ эргүүлээд надад тийм өгөх л ёстой ч гэдэм үү. Ингээд өөрөө өгчөөд араас нь авхаа ингэж бодох энэ бол үнэхээр муухай юм байлээ гэд тэрэгч төшөө тэрт ярьж байгаа байхгүй. Тэгээд тийм учраас их чинь та хоёрт ингээд бэлэг охинд нь зориулж бэлэг өгч байгаа. Их чинь эргүүлээд та хоёроос ямар нэг юм авъя ч гэдэм үү те. Хата ямар нэгэн тоёр битээ надад юм өгөхтэй ч юм уу эсвэл яа нэгч битээ бэлэг өгөх гэж санаа зов. Тим юм ерөөсөй байхгүй. Битээ санаа зов. Их чин өөрөө өгмөр байгаа учраас өгж байгаа юм аа. Өгчөнд энэ явдлаас хойш бол одоос тэ нэр ерөөсөй хүмүүст гар татгаа болсон. Тэгээд ингээд айл ингээд сэтгэл сайхан юу л энэ их чин сэт ерөөсөй амар өглөгч цацамтгаа болсон гэж ярьж байгаа байхгүй. Тэгээд ингээд энэ юугаа би одоо магадгүй тэр их чи ярьсан зүйл юм магадгүй 40-50% нь л ярьж байгаа х. Надад ярьсан тэр зүйл нь бол маш их зүйл ярьсан төвшөөтэй. Тэгээд би тэрийг сонс надад бүр амар гоё санагдаад. Яа чи нэрээ ингээд хүнээс ууршилт гоох хэцүү нэгт. Хоёрдугаарт би бас заримдаа ингээд айгүй муухай ингээд нэг хүн хүнд өөрөө өгч дараа нь авах хэстэй юм шиг ингээд хүнээс хардаг удаанууд надад бас байсан. Дээрээс нь нөгөө нэг бид нэр тийм хүн туслахтаа шүү заяа туслахтаа дараа нь эргээд тэр хүнээс тусаах ёстой юм шиг тусласан юм тохиолдол бас байд юм билээ. Би яг тэр нэг юм яга эргээ сансан байхгүй. Тэгээ бодсноо хэрэв эргүүлэл одоо энэ хүнээс тэгн ингэн ингээ хариу бариатай ингэх гэж туслах гэж байгаа бол туслахаа болих хэрэгтэй юм байна. Туслал туслан шиг туслаад араас нь хариу нэхгүй зүгээр хайч чадц сурах хэвээр юм байна даа л гэж би дотроо бодсон. Тэгээ нэг заримдаа нэг тийм минут амьдрал дээр гараад идэв штэ. Яг нийтлэг ажиглагддаг штэ. Надад хүртэл хүн ингэ тусалцаад эргүүлээд би ч хам тэр үед тэгж тусалж яхад чи тэгсэн гэдэг юм гэхэлэр надад хүртэл амар эвгүйсэн гэдэг байхгүй юу. Тэгээ тэр үед яах ч тэгвэл надад тусалсан ингэж араас нь юм ань их байсан болж идэм үү тийм юм бас бодогдчихэ. Гэх мэтлэн би ч гэсэн хүн тусалцаад араас нь би өста тэр үед тэгж тусалж яхад өста тэгсэнгүй гэсэнгүй гээл бас л нөгөө хүндээ гомдцсан явж явах жишээний. Тэгэхлэр энэ их чи энэ тэр яраг ин түүхийн сансаад ягаад чи нэрэ хүнд бэлэг өгч байгаа бол эргүүлээд нөгөө нэг яг хариу бариутай би тэгсэн юм чи ингэх хэвээр тэгсэн юм чи энэ ингэх хэвээр ч гэдэм үү энэ байдал бас надад бас ингээл заримдаа тохиолдсон л байж байгаа. Ягаад чи ингээл надад тохиолдсон юмнууд байсан учраас амар надад ойр туссан баг. Тэгээд энийг бас магадгүй энэ зүйлээс өөртөө байгаа хин нэгэн сонсох юм бол бас энэ тал дээр ингээд энэ их чиг юм зөргтэй алхам хийгээд өөрийгөө бас өөрчлөөд ингэх юм бол бас гоё юм биш үү гэж бодоод энэ талаар ярихыг хүслээд энэ зүйлээс маш их одоо ухаарл авсан бас урам авсан энэ хчээс. Тийм гоё их чинь. Одоо гоё цөөх байна уу? Хэр аргийн хүн тэгэл зэрэг гаргаал уучлалт гоо нэгдэг бас нийлэн л зэрэг бах та. Харин тийм. Бодогдоод штэ. Хүн болгоно л ингээл гүжилтэй. Үгүй миний зөв миний буруу гэл ингээл бас тэгчдэг штэ. Ялгоо найзууд бол тэгэл тэрчлээ л тэгэл баг найзууд ингээл ирэх холбогдох нь багсаал явсараа тэгэл тэрчтэй уулзах байлдаг ч юм уу те. Тийм. Надад ч яг тийм жишээ байдаг л та уусаа жижигхэн юмнаас үл алдцлал найз гээд явжсэн. Тэгэл хинийхэн ч буруу зүүн хамаагүй зүгээр жижигхэн юмнаас болоод тэгэл хин болтхоггүй ингээл гүрэсээр аа тэгэл холбоог болсон. Түүх байгаа. Надад ч байгаа. Тэр үед хин хүн болгон байдаг. Харин заавал найз ч гэлтгүй зүгээр танилцж байж байгаа. Танилцаад бүр холбоог олсон. Хүн болгон л тачих юм жиг байдаг. Тэгээд яг хоо заримдаа тэгээд тухайн үед нь тэгээд хин нэг нь те би ч юм өөрө төрүүлээ зориг гаргаад хоёлаа нэг сайхан уулзаад цаг ярилцчихъя гээд ягаад ингэж аагүй юм бол тоо гэл бас ганц нэг удаа бодчихъя. Тэгээд тухайд арай ч нэг юу ээж те залуу илүү залуу тэгээд илүү нэг шадруу амглан бууж өгөхгүй гээл те. Аа шахгүй ч гэдэм юм нэг тийм
амглан л байсан юм шиг аа нэг хөвшүүн шиг нэрч байж. Тэний тийм хүн байдаг байдаг юм байна түр л. За надаас уучлахгүй хүмүүс байл би хүлээж авах бэлэн шүү. Тэ сонсож байгаа хүмүүсээс байвал нэрээ тоглоомчгүй нэрээ уучлалт гуйх нэг зориг гаргаад те. Ер нь ал төрүүлж болт гэсэн юм чинь бас яг үндэ баг илүү ухаантай нэгдэг шүү дээ. Аа тий. Нэр яг өнөнгөөсөө тий. Илүү ухаан гаргаж, илүү төвчээр зарж байгаа хүний төрүүлж уучлах байдаг шүү дээ. Яг үндэ болвол. Тэгэхээр уучлалт гуйлаа гээл дор нь орчихгүй, уучлалт гуйлаа гээл одоо буруутнаа нь олчихгүй тий. Аа. Одоо за нэг чамаас зүйл нэг юм асууя. За одоо жишээ нь гэр бүлийн хувьд тий. Одоо та хоёр зүгээр нэг жижиг гүйл алгалц болоо гэж бодъё л та. Тэгэх юм бол а одоо юу хин чи төрүүлээд чи өөрөөхөн буруу биш гэж бодсон хэрнээ чи төрүүлээ уучлах гэж чадах уу? Чадна. Чадах уу? За тэгвэл найз нөхдийн хувьд чиний буруу биш нөгөө хүний буруу тэ хоёр ингээ халтааг боллаа гэхэд чи төрүүлээд уучлах уу зэрэг гарах. Наач л амир хэцүү байх. Яагаад тэгэхээр үгүй энэ чинь миний зөв тэр хүний буруу штэ гэж цаанаас үтг юм ботоо тэ. Тэгээ яг үнэхээр нөгөө яг тэр хүнд нь одоо тухайн үед аягүй хүнд хэцүү юм тохиолдсон тий. Давхар ингээл аягүй яг энэ их чи найц шиг ард нь өвчтэй зовлонтой ингээл амар асуудалтай ийм юм байхад нь мэдлгүйгээр ингээд одоо гомдооцсон ийм энэ төр байх юм бол магадгүй уучлахгүй чадна. Тэр үед давхар ингээл ийм байсан учраас найз манад одоо ийм зангарагцсан багтаа ч гэдэм үү тий. Тэр талаас нь бас ингэж харж бодож тэгэж болох юм байна гэж бодчих. Гэтэ ер нь бол найзынхнаа ар гэрдэн өхөл цавлан ч юм уус бол ингээл янз бүрийн тохиолдсон байхад энэ л надаас уучлах байх хэвээр гэл гүрийгэл явна гэж угаасаа байхгүй л дээ. Тэгэл хэрэв үнэхээр хэцүү асуудалтай проблем таах юм бол зориг гаргаад уучлах уу харин ч найз хайжууд одоо хань төшиг ч гэдэм үү тийм юм болох хэрэгтэй л ах гэж бодчих. Гэж бодогдож байна. За гоё хэвээр байна. Тэгээд сонсож байгаа хүмүүс бас өөр өөртөө хаан санал бодол байл. Гоё. Бичээд бичээ. Өөрөө тохиолдсон гоё юу байж болно шүү дээ. Би яг ингэж уучлалт гуйгаад ингэжсэн ч гэдэг юм уу гоё. Төвхөд бас бивэл сонирхолтой л. Надад бол яг одоо санаа би ч юм уу хэнийг надаас уучлалт зориулж гуйгаад ч миний тэлсэн юм нэг санаанд ордгүй. Би бол нэг уучлалт гуйжсэн. Гэхдээ амар дээр үйд. Тэрнээс хойш найзаас уучлалт гуйгаагүй маш. 10 жилдээ заа юу. Би бүр 4 5 дахь ангитай нэг хүүхдээ зөвшөлт гуйснаа санджин ч гэж. Тэр үед бол ер нь хинцгэл уучлах гуй чадхаараа гэхгүй нөгөө. Үгүй тэр болохоор ингээд талт ингээд анги хүүхдүүд ингээд нэг практик хуваагдчихдээ штэ охтууд нь. Нийлдгээрээ. Яг тэгээ нийлдгээрээ хуваагдсан байхад нөгөө эсрэг талын практикийн эсрэг тал. Тэр талын бид нар ч ингээд хоорондоо бие бинийг ингээд нэг хов яриад бие бинт хайрлаж мэрлдэл амар хилдсэн байхад би яг нэг охиныг үнэхээр гомдохоор муухай хэлсэн байсан учраас буцаж очингуудаа яг тэр охин намайг араас нь тэнэг мангар 9 шидээр дуудсан ч гэсэн би буцаж очингуудаа ягаад чи тэр охин нэг би өөрөө төрүүлээд тэнэг ашгарахцаа учраас яг тэр үед очиж уучлахгүй гэсэн намайг уучлаарай гэж хэлжсэн. Тэрийгэл яг амар зоригтойгоор уучлахгүй гэсэн учраас амар тэрийг бахархалтайгаар санддаг байхгүй өөр юу ч санддаггүй. Би нэг юу санчлаа жишээ. Ойрын жишээ юм байна. Аа 2 жилийн өмнө яг манай найз нь эндээс бүр Монгол буцсан шүү дээ. Тэгээ бид нэр ингээд 7 сар цуг амьдрахтаа би айгүй гоё найзтай найзлаад ингээ гоё бежитл ингээд хажуунаас өөр ингээд хүмүүсийн яриа ч юм уу те нөлөөнд би тодорхой хэмжээгээр автаад одоо эргээ ботхоор тэгээ би ингээд тэр найзгаа жоохон буруугаар ойлгоод тэг нэг явахаас нэг сарын өмнө би нэг жоохон эвгүй муухай ашиг гаргаж жоохон ингээд үйл тавж маад те нэг жоохон тэгжээсэн байхгүй тэгээд дараа нь би уцаар нэг нэлээд удаан битэр баах юм уу чин сэтгэлийн ярилцлага хийж байгаа. Уучлаарай. Яг тухайн үед нь бол хэлж чадаагүй дий нэлээд энэ сарын дараа ингээд бахан бодож очиод би яг тэр үед ингээд нэг өөрийн талхаагүй юм шиг те. Ажи хүмүүс хандлаанд ягаас ярьсан хандлаанд оронгото тэр найзгаа айгүй муухайгаар буруугаар ойлгонгото гомдооцсон. Тэгээд тэрнээсээ ингээд айгүй ичээд хэдэн сар ингээд бодогдоол явж явжаа те. Нэг удаа яг зэрэг гархал удаан ярьж байгаа л тэгээ нэг уучлах гойчсан байх шүү. Уучлаарай ингээд найз нь чамаа тэр үе тээж яажсан юм байх шүү. Айгүй муухайгаар одоо гомдоож исэн байс, сэтгэлд нь юм хийжсэн байна гэд.
Тэгж нэгтэр нэг гоё ярилцаж тэр нэг сэтгэлийн хавныг гоё ойлголцож байсан юм байна. Хамгийн нэг санаж чиг гэвэл. Яг гоо энэ маань бол тийм амар битэр хооронд одоо юу гэх юм уталцаалтай хэрэлдэл бүр амар ингээд тангараг тасарч байгаа буцаад очилтгүйсэн биш. Зүгээр чичгүй л ойлголцлоос жоохон сэтгэлэн жоохон сэр суулгацсан байсан тийм байсан л да. Хэрв ямар нэгэн байдлаар би нэлээд том ухаа юм найцхан нэт та хийчээд айгүй муха гомдоочоод бүр харьцаа холбоого тасалдсан байжгаад буцаад уучлалтгүй гэдэг бол бас нэгэн зориг шаардах байхаа. Харин тийм тий. Гэж бодоод байна тий. Аа. За за за. Тэгэд уучлалтгүйсний дараа ямар мэдрэмж төрж байна? Төрсөн. Айгүй гой. Яг нөгөө яг тэр үед чинь хүн хамгийн гол нь яг үнэн сэтгэлээсээ ингээд бүх татрахаа уудлаад тий бодож ярьсан. Хойд нь тэр ч гэсэн намаа юу гэж бодсон, намаа тийм ааш гаргаад хахад намаа юу гэж бодож ирсэн. Тэр мэрийг ингээл илэн далангуу битээр айгуугаа ярилцаал. Тэгэл аймаг гоё. Танаа нэг амраад гэх юм уу? Аа. Яг тийжсэн. Гоё мэдрэмж төрчихсэн. Тэгэл тэрнээс хойш битээр чинь улмал бүр ингээд татна. Тий. Тэг. Алдаж болохгүй одоо нөө сайхан найз минь юм байна гэдэг илүүх ойлгоо. Тэг дээрэс нь нөгөө найз гэдэг чинь нөө нэг удаан найзландаа биш те хэрхэн яаж найзландаа байдаг гэдэг үг бол яг миний тэр одоо найз дээр аягүй гарч ирсэн юм шиг надад санагдаад те яг нөгөө би их л олж 7 сарын одоо юутай 7 сарлтай би нөгөө танай цуг амьдраа найзлэр нэ ингээд цаанастаа бүр би сэтгэлээр ингээл амар холбогдоод ойлголцоод гоё найз болчихсон. Тэгэхээр яг нөгөө нэг зарим хүмүүс ч удаан найзландаа гэж нэг итгэлцдэг ш. Миний хувьд бол бас оо богинохан байсан ч хэрхэн найзласнаасаа болж бас найз энэ харьцаа гоё гэж болох юм байна гэдгийг яг бодит амьдралээр тгийж харчихсан. Аа. Тийм ч гоо танд ч гоё жишээ байсан л юм. Харин ингэ ботхор бэ гэх юм байна. За, танд өөр урам авсан зүйл байгаа юу? Аа, юу яа? Хойло юу дараагийнхаа сэдвэр рүү орчих уу шүү дээ. Цаг нীলээ авчлаа тийм биш үү? Одоо хүүхдээ ч өгөөлөхтэй. За би талархал дээр бас эхэлчихё гэхгүй юм. Одоо энэ талаар нэгтлэхээр би айгүй гоо энгийн юм талархах гэж байна. Аа. Энгийн өдөр тутам байдаг тийм ингээл өдөр тутам л бид нар ямар нэг үнээс жижигэнсэн тусаавал явдаг шүү дээ. Тэгээ би өмнөх юмудаа бодхорч ингээд арай нэг алсуураа том ингээд талархсан ингээд яриад исэн юм шиг надад санагдаа. Тэг өнөөдөр энэ 7 хоногт ингээд гоё энгийн жишээнүүдэ анзаарч байгаа. Аа яалаа. Түрүүн ярьсан шүү дээ нөгөө тоглолтын билет нөгөө танд ах их 20,000 авчихсан гэд. Би тэрийг авах уу байх уу нэг тон сайхан үздсэн. За тэгээ дахиад нэг тоглолт үздэх үү байх уу. Тэгэл манай гэрийнхээ ирэхэд гэдэг мөх төргөө химнээр гэдэг. Яах вэ гэж бодоол исэн би яг шийдэр гайхгүй. Тэгээ нөгөө нэг плетин ингэж хурдан дуусна гэж юусоо төсөөлөг юм чамын гол. Тэгэл яах вэ гэж явж исэн манаа нөхөрч үзээ байрийч гэхгүй би дотор хаал бодмор айдал найз нөхдөөч үзээ байрий гэсэн уу сонсогдохгүй. Тэгээж ингэж явжгаад нэг мэдсэн чинь харин тамгир хавч өрхөө битэр ингэ плет тахта плет нь бүрэн баг архуултсан гэхээр ингээл дүрийг ингэж авчлаа дөрөвлөө өцөхөх юм би бүр амар баярлаа. Тэгэл баг тэрнээс нэг мөх хоны дараа бүх плет нь дусаал бөөм плет ирэл сурал болсон шивэд монгол плет ирэл. Тэгээ би тэр хоёр ах ихтэй бас аяг их талархсан, баярлсан. Гоё, тэр чинь бас сэтгэл шттэ хүмүүс. Тэгэл одоо өөр тэр мөнгөөр өөр зөндөл юм хийвэл хийн шттэ. Тэгтэл ингээл бид хоёрт өөр юм билээд авч ивэл гоё сэтгэл гаргасан, баярлсан. Тэгээд саяас ингээд дөнгөж энэ подкаст хийхээс өмнө юу яалаа л та. Үеэл охинтойгоо өөр хохныг аваад нөгөөх манд бас хоёр хүүхдээ аваад бид тэр нөө гадаа усан дээр жоохон хүүхдүүдэд тавлуулж бахан байж байгаа. Тэгээ би гэртээ ирэх гэж чад нөгөө охиныгаа авчруулах би чи ус мөсөнд орлоо. Би яг нэг цаг тулж ирэх гээд байдаг. Подкастныхаа. Тэгэл нөгөө гадаа муухаасанд оролцсон чи гэртээ орч ирээ усанд орлоо. Хаал он тээж өг. Нөгөө чи бас тэгэл подкаст хийж чад гүйж орч ирээл жоохон тэгээ чимээ гаргаад идэх болохоор. Тэгсэн чинь манай үйл хөн өө би гэр луга авчихээ. Тоглоал байж гэл ами хөрхөн. Тэгээд нөгөөх манай надад туслангаа бас хүүхдүүдэд хамтдаа тоглоулангаа аваа явчихээ гээд гих мэтлийн чи ингээд гадаад дэж бид нар чинь хамаатан цаад нь бас ингээ ойрхон байдаг болохоор бас сайхан талтай юм уу боломж одоо чи ч гэсэн ял тий одоо төрөө ноны чи хормын талаар биш үү чи тэр найранд явсан талаар ярьсан да яг би бодчихлаа нөгөө явсчих яг гой санагтаа тэгээд тэгтээ чи чинь ингээ сар л одоо болох ч байгаа штэ төрөө тэгтэл
би одоо чинь том охин баг охин дээрээ ээж цог байсэрний би яа чинь гэдэг ээж тэрхэж явдггүй байсан юм. Нэг явах чинь юм гардгүй л гэсэн юм шиг. Тэгж яад нэг 5 сартай билүү би нэг баах ингээл тэрэг төрж баах явж явж аваал нэг өдөр хүүгээ аваал. Уггүй ганцаархнаа нэг төгөөр дэлгүүр хэсгээд явбаа. 5 сартайд нь. Надад бүр амар гой санагдаад. Гинт ингээл нэг өөрөвчнөөс өөрөвчн гараад ирсэн юм шиг нөгөө хүүхдээ өдөр чинь зурлалтаа мемэ хүлээл те. Тэгэл нэг гадуур гарах болгондоо нэг тэрэг ингээл төрэл байгаан нэг юм чирэл явдаг байсан. Гинт 5 сарын дараа ингээд хүүхдээ орхиод нэг санаа амар ингээ гараа явах надад яг гой мэдрэмж төрчихсэн байхгүй. Тэгээ би яг чамаа өчтөр ингээ явсан гэхээр бас яг сар гэдэг чинь бас 5 сар ярьцлаад арай баглаа л та. Гэтээс нөгөө нэг хүүхдтэй нэг хэсэг зурлацчаад хүн яг нэг хүүхдтэй орхиод нэг ганцаар ингээ нэг гарахаар чинь нэх гой мэдрэмж төртив маа. Надад чамд тийм болохоор чи ингээ хөөрөөд ирсэн. Тэгэхээр яг тэр боломжийг олгож өгч яадаг энэ хамаатан сайд ах дүүнэр бас талархуу штэ. Тийм хоёр талархал байна. Аа. За чиний хувьд. За миний хувьд. Миний хувьд болохоор би ганцхан зөвлөлийг маш их талархыг гээл хэлээд дуусгая. Тэр бол Монгол улсын Даш дундаг. Дашка. Дашка гэдэг нь бол одоо маш их талархаж байна. Тэгээд монголчуудаа яраа талархаж байгаа гэж бодож байна. Аа. Бид нар одоо Nature Sound-ийн гэж ярьдаг шүү дээ. Тэрүүгээр л сайн мэдэрч тий, Даш дундаг Дашка гэж хуучин. Тэ дуу чи Ука гарч ирсэн шүү дээ. Тийм. Тийм. Тэгэл бид нар жоохон байхад дуу чи Дашкагийн ингээ дуунуудыг сонсч ийсэн. Тэгэл тэрнээсээ шүнхээдээ ингээл жоохон мартагдсан тий. Хүмүүсийг л гараад ирдэг болохоос шүү яг ямар уран бүтээл гэдэг яг бид нар бол нэг сайн мэддэггүй байсан шүү дээ. Тэгэл ерөнхийдөө жоохон шин залуу уран бүтээлчд гарч ирж мэрэл гэл ингээл мартагдсан. Тэгээ энэ хүн болохоор Монгол улсыг дэлхийд таниулах, дэлхийд сурталчлах, Монголд аялал жуулчлах, жуулчлал өсөх энэ болцоо боломжийг өстө маш томор нээж өгч байгаа мондөг хүн байна. Тэгээ энэ хүнд бол өстө маш их талархаж чинь. Тэгээд ганцхан бие жишээд энэ манай монголчууд тэр аяараа талархах байх гэж бодож чинь. Тэгээд яагаад вэ гэхэлэр энэ хүний маш олон жилийн 8-9 жилийн одоо бодож төлөвлөж мөрөөдөж зорж ирсэн энэ зүйл нь өнөөдөр биелэлээ олоод Дэхо гэдэг энэ хамтлагийг бий болгоод энэ хамтлагийн бүр өмсөх хувцсаа савлаад дуулах туу тээ бүх зүйлийг өөрөө ингэж бодож сэтгэж бий болгосон одоо гол хөгжмийн зэмсэг тийм хөгжмийн зэмсэг мэмсэг тэгээ одоо энэ бүх зүйлийг өөрөө бий болгосон нэг хүнээс одоо ургаж гарсан юм бүтээлүүд юм билэ. Тэгээд энэ хүнээс ийм дэлхийн хэмжээний ийм зүйл төрж гарсанд нь би бас үнэхээр талархаж чинь. Тэгээд Монгол улсыг ингээд чирж авч явж байгаад амар талархаж чинь гэж л хэлмээр байна да. Энэ удагийн подкастн дээр. Яг зөв. Угаасаа тэгээд уг нь бол яг интернетэд 3-4 дууцагдсан байна мөлий шүү. Гэтэл зүгээр тиймхэн дууцагдсан махад ингээд шивээд тоглолт тахад зүгээр 6-700 шивээд хүн ирж үзэх хэмжээний болчихно гэдэг чинь амар том амжилт те. Үгүй мартацагч юм мартагч юу шведэд яг 6-700 байна. Би нөгөө инстаграм руу нороод бичлэгнүүдийг үзлээ. Тэгээд нөгөө хин соло гитарч нь жамбал нь өөрөө ярьсан байхгүй. Пош машо та зааж пошд гэлөө хаана гэлээ. Зааж нэг газар нь 100,000 хүнд тоглолт хийсэн байна. 70,000 гэд бүр амар том том. Тэгээ би тоогийн сасчвал өө ямар гоё юм бэ гэл нэг санаанд орсон. Гэтэл тэдэр нь яг нөгөө нэг том угаасаа рок фестивалууд гэсэн шүү дээ. Тийм гэсэн. Тэгээд олон хамтлаг дуучтайгаа. Тэгээд нөө миний бодлоор тэр нь ингээл нөгөө яг нүдэнд харагдахаар ингээл амар томор би төсөөлөг байхгүй. Би нөө инстаграмаар нь ороод тэг нөө пош гэл яриалсан. Пошд монголчуудад жоохон дургуй юм билээ угаасаа. Нөгөө түүхэндээ монголчууд пошуудыг их гомдоож исэн учраас монгол хүмүүст пош тийм одоо сайхан ханддаггүй өнтөр гэж ярьж илээ. Тэг тийм учраас монгол хамтлаг тоглоход пошуд яах болдог гэсэн чинь өстө пошийн хүнд рокууд нь өстө жинкэн цоглорцсон ойрлолтоод хөө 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 гэд орилсон гэж ярьж байгаасаахгүй. Та инстаграм руу нороод үзээрэй гэсэн чинь пошийн тоглолтыг нь харлаа. Тэгсэн чинь өстө амар их хүн пошийн тэр нөгөө нэг юм бас амар тийм цоглог өлсөн байлээ. Тэгээ би энэ юунуудыг харангуйта вау гэж бодоод тэгээ үнэхээр Монголыг ингэ сурталчилж энэ тэнд явж байгаа. Дээрээс нь бид нэр харж байгаа нэг 2-3 клип гэж харж байгаа боловч эдрийн артталт нь хүчин бараг дараа жилийн бүтэн юу нь одоо хийх ажлууд төлөвлөгөө гарсан юм билэ. Тэгээ одоо ингэ буцаж ич гоо та Америкийн дахиад 80 доорноор явж тоглохоор болж байгаа юм билэ. 7 сард одоо ингэ 6-7-8 оронд тоглолцоод Монгол буцаж гоо та буцаад
гадаад энэ 80 орноор тоглох юм л. Ер нь бол одоо яг үндэ бол Дэхо гэдэг хамтлагийг Монголдо тайлан тоглолт ч юм уу те Монгол тоглолт хийхийг бид нар бараг харж чадах нүггүй юм бэлээ. Аа. Яг л энэ дэлхийн хэмжээнд ингээд нөгөө маш том компаниудтай гэрээгээд дэлхийн ингээд одоо хэмжээнд Европоодо дэлхийн 7 тэрбум хүнд хүрэхээр маш том юм одоо компаниуд ажиллаж байгаа учраас тэр компани одоо гар хэсэг зүрхтэй юм гэрээтэй хамтлагч нь ингээл дураараа энэ тэн дуулаал хуртал явна гэж үгээс байхгүй штэ. Тэгэхээр одоо ингээд энэ хамтлаг бол хүссэн газар ингээл зүгээр л энэ тэн очивол бидний хүссэн үедээ үздэг тоглолтыг харж идэг тим хамтлаг бол биш болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр тим ухраас л энэ том одоо басхийг даваад энэ өөрийнхөө оюуныхаа хөдөлмөрийг дэлхийд үндлүүлж чадсан Дашка гэдэг хүнд бол үнэхээр талархмаар санагдсан. За тийм л байна. За. Түлдээд бид нар чинь энд тоглолтын үүдтэй амар алстай шүү. Тийм. Тэг би ингэж бодохгүй. Та нар одоо Монголд чад ингээд тим тоглолтуудаа хийх үе юм уу гэсэн чинь бүгдөө ингэж хэмээг болоод тэгээд нөгөө нэг нь хэлж байгаа байхгүй. Бид нар чи одоо ингээд өөртөө дураар ингээд энэ тоглолт мөглийн тийм байхгүй штэ гинэгээд. Тэгээд одоо тэгээд алтартай продюсер энтертэй болсон гэж сураг гараад штэ Америк. Одоо маш олон мундаг алтартай хүмүүсийг продюсерлж байсан тэр продюсер одоо менежер гэх юм уу тэр хүн нь тэтрийгээ дагуулаа явж илээ. Тэгээд бас нэг Америк нэг менежер нь үүдэг тэр нь болохоор буцчихсан. Даркийнх нь Монгол руу буцсан. Тэгээд харьцаж тэр менежер нь болохоор бас амар олон рок хамтлагуудыг дагуулад ингээд туур аяллаудаар явж исэн хүмүүс нэлээ. Тэдний аяллах нь та автосентрийн харсан мэттэй бүр амар байгаа зү. Харин яг нөгөө дэлхийн нөгөө кинон дэр гардаг штэ нэг одод нөгөө аяллаар явахдаа нэг том том автосент цуугаал яваад тэр. Яг байна. Яг тийм байлээ. Тэгээд би бүр гэл ангаасар ангаасаргаад гарч ирсэнтэй. Яг бүр яг аль биесний дэлхийн хэмжээгээр явж илээ угаасаа. Тэгэхээр одоо бол эднэрийн одоо дөнгөж одоо өөрсдийнх нь хувьд бол карьер нь дөнгөж одоо яг эхлэх гэж байгаа. Одоо дэлхийн хэмжээнд гарах гад одоо ингээд явж байгаа шатандаа гэж одоо бид нар ойлгож болох юм билэ. Тэгэхээр ирээдүйд одоо эднэрийн төлөвлөж байгаа тэр цаад компаниудынх нь тэр маркетинг юмнууд төлөвлөсөн бүх ажлууд нь бидрийн харж байгаагаар бол ирээдүйд маш том хамтлаг болох гэж зэрж ажиллаж байгаа юм билэ. Тэг өмнө нь яхаа бидрийн мэдэж байгаа алтан ураг хамтлаг дэлхийд гарах гад нилээдэн газруудаар тоглолтойсон Америкт бас Америк олон орнуудаар тоглолтойжсэн шүү дээ. Тэгвч харамсалтай нь алтан ураг хамтлаг маань одоо яг бүрэн бүрэлдэхүүнээр байх хэв тарцсан билээ шүү дээ. Тэгэхээр одоо ингээд Монголоос хоёр дахь удаагийн оролцоо. Гэхдээ энэ оролцоо маш амжилттай явж байгаа юм билээ. Тэгээд одоо дэлхийд ингээд орон дэлхийн одоо олон хүмүүст хүргэхээр ингээд зэрж бүр зүгээр л энэ хамтлаг Дашка гэдэг хүн ажиллаагүй арт нөчнөө олон юм гадны олон компаниуд ажиллаж байгаа юм билээ. Тэгэхээр маш том найдлага. Тэгэд энэ бол зүгээр л Монгол улсыг ингээд амар гойд сурталч гэж үгж байгаа байхгүй юу? Танд. За. Тэр нөгөө нэг юу биш нөгөөх нь би дууных нэрийг санахгүй. Нэг Монголын байгаль аяух гардаг шүү дээ нэг клипэн дээр нь. Өндөр ингээд хата хавцал хийсэн. Одоо нөгөө говьд байдаг чи юу лээ? Хэрмэн цав мав. Шок нэг төсөл нөгөө Wolf Totem юу лээ? Аа тийм Wolf Totem ч лөө тэр нь. Тэгээ тэндээс жишээлбэл нөгөө Монголын байгаль бүр амар гоо харагдчихлээ. Би яг нөгөө нэг өмнө харж ирсэн ийшээ очиж үзэхийнсаа ингээд харж ирсэн байх юм уу. Тэнгүүд жишээлбэл би ингээд бодож ирсэн тэрийг ингээд гадны улсад харуул тээ. Баа Монголч юм байна. Очиж аялч үзээд бүр сонирхолтой төрөхөөр Монгол ижээ ямар болсон юм гээлтэй. Тэгэхээр том амжилт төсөө тэгээд даш дундаг ахс та мундаг юм уу ганцаард бүх юм хийсэн гэхдээ. Харин эсвэл мундаг аваад. За. За өнөөдрийн подкастаа тэгвэл дуусгая да тий. Энэ үрээд өндөрлөө гэж. За. Тэгээ эрэг 7 өнөгт нэ амжилт. Нөгөө эрэг 7 өнөгч бүү аз жаргалтай эргэж болчих нь нөгөө нэг гэрих маань ирсэн. Айгуул бол подкастын дотор манайх ү сэну мартагч гэж орж ирж штэ. Айгуул бол бараг тийх баг. За тэгээ эрэг 7 өнөгийн подкаст хүртэл баяж та. За баяж та. Баяж та.